Hi guys, хоболхой болонгийнхаа цоо шахын дугаарт тавтай морил. За юу яцгаа манайхаа ингээд та бүхэнтэйгээ цоо шин хэмжлэгээр уулзаж байгаадаа маш их баяртай байна. За тэгээд өнөөдрийн маань бичлэг бол бид бүгдийн хайртай, дуртай weekly recap бичлэг байх болно. За тэгээд өнгөрсөн 7 хоногт болж өнгөрсөн интернетийг донслогсон маш их олон ховж өвүүдийг базаад ярьж өгөх гэж байна. Тэгээд хэдүүлэнд нь өнөөдөр ярих зөндөө олон хувьд байгаа болохоор шууд цаг үрээд байлгүй эхнийхээ ховж өврөөгөө орцгоё. За ануушгын дарсанд дуртай хүмүүсийн дунд аль хэдийнэ танил болсон, хэрэглээнд болсон Freshnet ориглон дарсны брендинг pop-up store гарах гэж байгаа гэдгийг та бүхэндээ дуулгахад маш таатай байна. За тэгээ энэхүү pop-up store нь хизээ хаана болох гэж байгаа вэ гэхээр 11 сарын 20, 21, 22-ны өдрүүдэд Shangri-La Mall худалдааны төвийн 1 давхарт болох бөгөөд ориглон дарсанд дурлагч хэрэглэгчдтэй шилдэг дарсуудыг амталж өөрийн хүссэн амтыг олж үүнийгээ урамшуултаа худалдан авах гайхалтай боломжийг олгох гэж байгаа юм байна. За миний байнгын үзэгчдээ бол угаасаа мэдэж байгаа байх би Freshnet ориглон дарсыг та бүхэндээ санал болгоход бас нэлээд удаж байна. Freshnet нь Испани улсын ориглон дарс бөгөөд ориглон дарсныхаа кава төрөл дотроо номер 1-т тооцогддог ийм брэнд байгаа. Тэгэд ч барахгүй жилд дунджаар 100 сая шил зарагддаг гэсэн тооцоотой байдаг ийм алдартай брэнд байгаа. Тэгээд нэр pop-up дээр нь амтлагаа явагдаж байгаа. Тэгэхээр Freshnet-ийнхаа өөр төрлүүдээс нь амталж үзээд одоо жишээ нь хэм бол алкоголгүй төрлийг нь амсаж үзэж болж, веганыг нь амсаж үзэж болж ингээд те ийм олон төрлөөс нь амталж үзээд өөрт таалагдсан амтыг олох боломжтой гэсэн үг юм. Мөн саяхан цоошнор худалдаанд гарсан бэлгийн багцууд болох Cordon Negro 750 мл-ийн gift set, Prosecco Mini 200 мл-ийн gift set-үүд ч гэсэндээ энэхүү pop-up store дээр нь бэлгтэйгээр худалдаалагдах юм байна лээ. Мөн энэ жил World Wine компани 30 жилийн ой тохиож байгаа юм байна лээ. Тэгэд үнэн ч хэрэглэгчдэд зориулаад surprise болгоод нэгэн гоё онцгой урамшууллыг зарласан байгаа. Тэр нь болохоор 2 дарс худалдаа авсан тохиолдолд 1 дарсыг үнэгүй бэлэглэх юм байна. Ийм гоё pop-up store гарах гэж байгаа завшааныг ашиглаад удахгүй шинжил болох гэж байгаа юм чин баярынхаа ширээн дээр тавих ориглон дарсыг хайртай хүмүүс, найз нөхөд, хамаатан садан, гэр бүл, ажлын хамт олон хамтрагч байгууллагуудаа өгөх ориглон дарсаа бэлдээд аваарай. Баярт хорон мөч бүрт хамт. Freshnet. Cheers to life. За эхний маань ховж болохоор Millie Bobby Brown-ы тухай ховж байна. За та бид бүгд бол бүгдээрээ мэдж байгаа те Millie Bobby Brown гэж юу н хэн бэ гэдэг Stranger Things гэдэг одоо алдарт Netflix-ийн цувралаар алдартай болж гарч ирсэн жүжигчин эмэгтэй байгаа. Тэгээ анх эхлэхдээ болохоор бүр ингээд айгүй жоохон байсан шүү дээ 11 12 настай юм жоохон хүүхэд байсан. Тэгээд тэндээсээ одоо тэр Netflix-ийн цувралчин бүр үнэхээр аимшигтай алдартай амжилттай цуврал болж чадсан учраас үнэхээр алдар нэр хүрч чадсан юм жүжигчин байгаа. За тэгээд зөвхөн Millie Bobby Brown-ы тухай биш одоо Stranger Things хамт тоглодог co-star болох David Harbour энэ хоёрын тухай юм ховж байгаа байхгүй юу? За яасан бэ гэсэн чинь Millie David Harbour-ийн эсрэг одоо тийм complaint хийсэн юм гинэ. Harassment and bullying гэж байгаа байхгүй юу? Одоо өөрийг нь дарамтлж байсан, дээрлэхэж байсан гэсэн ийм шалтгаанаар ийм гомдол гаргасан юм байна. Гэхдээ энэ нь болохоор яг тийм хуулийн аль бие ёсны нэг тийм lawsuit ч юм уу тийм зүйл бол биш байгаа. Зүгээр яг нөгөө Netflix руу ингээд ажлынхаа газар гэсэн үг шүү дээ. Ажлынхаа газар ингэж одоо complaint гомдол гаргаж хүргэсэн юм байна лээ. Тэгээд Netflix-ийн энэ гомдлыг нь хүлээж аваад юу яасан гэсэн internal investigation-ыг ингээд хийсэн гэж хэлсэн. Тэгээ бүр тэр investigation бол нэлээд удаан хугацаанд үргэлжилсэн гэж тийм мэдээлэл гарсан байгаа. За тэгээ энэхүү мэдээлэл нь хязгаар гарч ирсэн бэ гэхээр өнгөрсөн 7 хоногт гарсан мэдээлэл байгаа. Тэгээд яг Daily Mail-ийн хамгийн анх өөрснөө хүргэсэн байгаа аахгүй. Тэгээ бүр ингээ exclusive гэж агаад хүргэсэн. Ер нь exclusive гэл ингээл Miri outlet одоо ийм хүргэдэг штэ тэ. Тэр нь болохоор яг өөрсөнд нь ирсэн анх ирсэн source гэсэн үг байхгүй. Яг өөрсөнд нь ирсэн мэдээллийг ингээд анх удаага хүмүүст хүргэж байна. Зөвхөн бидний хүргэж байгаа одоо анхны хүргэсэн мэдээлэл шүү гэж гаргаж байгааг exclusive гэж дандаа тийм одоо зүйлийг бичиж агаад тавьдаг байгаа. Тэгэхээр яг Daily Mail яг бүр яг insider source-аас нь яг тийм мэдээлэл ирсэн. Тэгээд бид нэр одоо хүргэж байна гэсэн ийм зүйлийг өнгөрсөн 7 хоногт нийтэлсэн байгаа юм. За тэгээд түүнээс болоод угаасаа бүх
бусад media outlet-уудынхан бас ингэж энэ тал дээр report хийж гисэн байгаа. Тэгээ ер нь бүгдээрээ яг адилхан зүйлийг л ярьжсэн байгаа хгүй. Millie Bobby Brown ингээд яг нөө Stranger Things 5 дугаар season-ыг одоо удахгүй гарах гэж байгаа тий. Одоо яг 11 сард гарах гэж байгаа. За тэгээд яг тэр нь болохоор хамгийн эцсийнх нь season байна гэсэн. За тэгээд яг энэ season сүүлийн season 5 нь ингэж film хийгдэж зураг авалт нь хийж эхлэхээс өмнө яг энэхүү complaint нь хийгдсэн гэж аахгүй гомдол нь гарсан. Тэгээд бодоод үзтээ хэрвээ яг үнэхээр яг 5 дугаар season нь зураг авалт эхлэхээс өмнө энэхүү complaint-ийг хийсэн бол яг тэр зураг авалтын үеэр бас ямар эвгүй байсан болоо гэдэгт 5 дугаар season-ыг film хийж хахад хооронд нь ямар эвгүй байсан болоо гэж та нар бодож байна. Тэгээ бүр Millie Bobby Brown 5 дугаар season-ыг ингээд зураг авалт хийгдэж байх үедээ өөрийнхөө representative хүнийг заавал ингээд сетэн дээр байлгадаг байсан гэж аахгүй зураг авалтаа сетэн дээр байлгадаг хажуудаа. Ягаад гэвэл одоо яг ингээ өөрөө ажиглаад тэ үнэхээр одоо баг Millie David-с одоо хамгаалах журмаар тэ ингээ protective журмаар ингээд хараад сууждаг байсан гэсэн ингээ сет дээр нь тэг үргэлж бүх зураг авалтан дээрээ өөрийнхөө representative хүнийг ингээд авчирж исэн гэж тийм мэдээлэл бас энэ Daily Mail-ийнхэн хүргэсэн байна лээ. За тэгээ энэхүү Daily Mail-ийн article дээр болохоор энэхүү complaint нь бүр ингээд амар олон хуудас байсан гэсэн pages and pages гэлтэж байгаа байхгүй юу. Айгүй олон хуудас тийм гомдол байсан. Бүр зөндөө олон зүйлүүд ингэж дитейлж бичсэн байсан тий. Ингэж намайг ингэж bullyдсан, намайг ингэж harass хийжсэн энэ төр гэл тий. Бүр ингээ constant harassment гэж байгаа байхгүй. Бүр ингээ байнгын ингэж дээрлэхэж bullyддаг байсан гэсэн тийм зүйлүүд ингэж бичсэн байсан гэсэн гомдол дээрээ. За тэгээд яг энэхүү нийтлэн гарангууд хүмүүс яг нэг эмэгтэй жүжигчин эрэгтэй жүжигчин хоёрын дундах одоо иймэрхүү гомдол момдлыг ярьж байгаа болохоор шууд ингээл automatically юугээ бодсож байгаа байхгүй те нэг sexual юм байсан биш үсттэй ингээ sexually harass хийсэн юм биш үсттэй жоохон тийм бэлгийн дарамт үзүүлсэн биш үсттэй гэдэг ингээ бодсож байгаа байхгүй. Тэгсэн чинь яг тэрэн дээр ингэж тодотгож бичсэн байна лээ ашгүй ямар ч тийм sexual зүйл бол байгаагүй ямар ч тийм sexual harassment дарамт байгаагүй зөвхөн одоо зүгээр юм дээрлэхэлт bullying л байсан гэж тийм тодотгож бичсэн байна лээ. За тэгээд энэ тал дээр бол Millie Bobby Brown дээр David Harbour дээр аль нь ч ингэж мэдээлэл гаргаж statement хийгээг байгаа. Яг энэ хүн мэдээлэл одоо нийтлэл гарсны дараагаар түүнээс гадна Netflix-ийн ч гэсэндээ ерөөсөө энэ тал дээр тийм мэдээлэл хийгээгүй байгаа. За тэгээд энэ хоёр ч уул нь айгүй тийм дотн л байгаад байдаг байсан. Stranger Things бүр ихний season гарсан цагаас л хойш ингээл айгуу дотн харагддаг байсан. Ингээл шоугаа promote хийгээл янз бүрийн team PR хийгээл явж байхдаа айгуу дотн ингээл байдаг. Тэгэл энэ David Harbour гэсэн дөөр хийлжсэн надад ингээл тэ бүр ингээд Millie тэ бүр жоохон байхаас нахуулаад 11 настай байхаас нахуулаад ингээд хамт ажиллаж эхэлсэн учраас нэг team protectiveness байдаг. Тэ би ингээд Millie ингэж яг охин шигэ боддог ингэж хоорондоо бүр ингээд бүр аав охин хоёр шиг хоорондоо хэрэлцдэг энэ төр гэж ярьж байгаа хгүй. Би тэр ингээд заримдаа санал бодол зөрчилдөөд ингээд аав охин хоёр ингээд хэрхэн хэрэлддэг уу яг тийм маягаар хэрэлддэг. Тэгээ би ер нь ингээд Millie хамгаалахыг хүсдэг, protect хийхийг хүсдэг энэ төр гэж ярьдаг байсан. Тэгэл зүгээр иймэрхүү PR энэ төр ярьцлага өгөөл явж байхдаа хоорондоо айгүй дотн айгүй гоё харилцаатай юм шиг харагддаг. Тэгээ энэ хоёрын өөрсдийнх нь дөрүүд нь ч гэсэндээ те яг Stranger Things дээр Millie Bobby Brown ч болохоор 11 гэдэг те team дүрс тоглодог. Тэгээд 11-ийн дүрийг David Harbour-ийн дүр нэг former police байсан те цагдаагийн ажилтан байсан энэ залуу ингээд өргөж авж байгаагаар ингээд Stranger Things дээр гардаг штэ те. Тэгэхээр ер нь юун дотроо ч гэсэндээ цуврал дотроо ч гэсэндээ бас ингээд нэг жоохон дотн харилцаатай байгаа аахгүй юу те. Тэгээд хүмүүс бүр энийг гараад үнэхээр хүмүүс шоконд орсон. Ерөөсөө ийм зүйл одоо Stranger Things-ээс гарч ирнэ те иймэрхүү скандал Stranger Things-ийн одоо ийм star дотроос гарч ирнэ гэж ерөөсөө бодоагүй байсан чи ийм зүйл ингээд гараад ирчихсэн. Тэгсэн чи айгу сони юм болсон манайхаа. Яг энэ мэдээлэл гарч ирсэн дараа эдгээр хүмүүстэй яг involved хүмүүс нь ерөөсөө мэдээлэл энэ хийгээгүй тэгсэн шүү дээ те confirm чигээгүй эсвэл deny чигээгүй. За тэгсэн чи одоо энэ Stranger Things-ийн season 5 гарч ирэх гэж байгаа учраас саяхан 11 сарын 6-ны өдөр гэхээр дөнгөж өчигдөрхөн Los Angeles-т premiere нь болоод хурж ирсэн байгаа хгүй юу premiere дээр. Тэгсэн чи энэ хоёр Millie Bobby Brown, David Harbour хоёр хоёулаа хамтдаа цуг ирсэн. Тэгэд айгүй дотн байгаа нь харагдчихсэн. Ямар ч тийм хооронд нь асуудал байгаа юм шиг харагдаагүй. Яг л хоёулаа зэрэгцэр зогсоод хамтдаа зураг авахуулаад хамтдаа инээлдэл хамтдаа ингэж тэрвэрлдэж мөрөлдөл тиймэрхүү бичлэгнөө зургнөө зөндөө явж исэн. Тэг хүмүүс бүр гайхаж байгаа байхгүй юу? Юу вэ? Саяхан нэг те хэдхэн хоногийн өмнө ийм мэдээлэл гарсантай ийм бүр ингэ harassment bullying гэдэг гомдол энэ гаргасан гэж тийм мэдээлэл гарчаад яагаад одоо энэ хоёр ингэ юу ч болоогүй юм шиг байгаад байгаа юм бэ гэд. За тэгээ та нар тэрхүү одоо постыг нь харах юм бол одоо яг нэг энэ премьерийн үеэрх постыг энэ хоёр хамтдаа ингэ дотн байгаа байдлуудыг ингэ харангууд доор нь зөндөө олон хүмүүс ингэ комент бичсэн байгаа.
Daily Mail угаасаа итгэж болохгүй штэ. Daily Mail чинь тийм ингээ итгээд байхаар source биш. Дандаа иймэрхүү худлаа юмнуудыг ингэж биччихийг та нар хараа Daily Mail-д итгэсэн байсан биш үсттэй. Угаасаа энэ хоёрын хооронд асуудал байхгүй, тийм гомдол энэ төр гараагүй. Daily Mail-ыг болоо энэ хоёр хоёулаа одоо шүүхэд өгөх хэрэгтэй юм худал мэдээлэл тараасан гэдэг тиймэрхүү маш их комментуудыг та нар олж харах болно. За тэгээд энэ David Harbour гэдэг жүжигчин маань ер нь ойрын үед жоохон асуудалтай байгаа даа. Зөвхөн одоо энэ Millie Bobby Brown-ы асуудал дээр ч биш дээ. Одоо энэ асуудал ч юм уу, үн ч юм уу, худлаа ч юм уу, ямар ч гэсэн энэ скандалаас гадна бас нэг өөр скандалд ингэж холбогдсон байгаа. Тэр нь болохоор өөрийнх нь хуучин эхнэр болох Lily Allen саяхан шин цомгоо гаргасан байгаа. Тэр нь болохоор West End Girl гэдэг ийм цомог юм байна л да. За тэгээд тэр цомгон дээр болохоор oh my god нахаа. Нөхрийнхөө одоо энэ хуучин нөхрийнхөө David Harbour-ын хэрхэн өөрийнх нь араар одоо тавьсан бэ? Тэгээ өөрийг ингэж хуурсан бэ гэдэг талаар ингэж бүх дуунууд дээрээ дуулдаг. Тэгхтээ бүр ингээд зүгээр ингээд тэр миний араар тавьсан намайг ингэсэн тэгсэн ингээд тэгж дуулах биш бүр амар detail өгдөг гинэ бүх дуунууд дээр үгнүүдийн сосонгууд бүр ингээд яг болсон зүйлүүдийг бүр ингээд бүр detail өгөөд бараг өстө тэгж унтаа тэгж яхаг би барьсан ч гэдэг юм уу те бүр ингээд би бол тэр цомгийн сонсоогүй байгаа заяа. Тэгээ бүр тэгж хүмүүс ярьж илээ би энийг ханаас олж мэдсэн гэж би бүр энийг интернетээс ч олж мэдээгүй заяа. Би нэг хичээлээ заагаа тийм манай нэг сурагчийн ээж нь надад зүгээр нэг хөгжмийн тухай яриад явсан байхгүй. Тэгсэн чинь манай тэр сурагчийн ээж нь би өстө сая ингээд наашаа ирж явахдаа ч гэлүүдээ ингээд хөгжим сонсоод тэгээ тэр нь болохоор ингээд Lily Allen гэдэг дуучны одоо шинэ альбом гарсан. Тэгээ тэр ингээд нөхрийнхөө одоо яг өөрийнх нь араар хэрхэн тавьсан бэ гэд тэр тухай ингээд дуулдаг. Тэгээ бүр чи өгнүүдийг сонсох юм бол бүр шоконд орно. Бүр ингээд амар detail өгдөг. Бүр өстө үнэхээр амар тийм те бараг л өстө нүдэнд харагдтал те тэр чирийн хийж байгаа үеийнх нүдэнд харагдтал ингэж бүх юмыг айгүй graphic detailтэй ингэж ярьдаг, дуулдаг гэж байгаа байхгүй те. Намайг чи сонсоод үзээрэй гэж санал болгосон. Тэгээ би одоо хүртэл сонсож амжаагүй байгаа. Тэгээд ямар ч гэсэн интернет дээр ч гэсэндээ маш их тийм мэдээлэлүүд байлаа. Ингээд яг энэ цомгон дээрээ David Harbour-ыг одоо хийсэн муухай зүйлүүдийг ингэж expose хийж илчилсэн гэж хэлээ. За тэрнээс болоод бас энэ David Harbour нэлээд ийм скандалд ороод одоо муугаараа яриулаад байгаа юм аа. За тэгээд Stranger Things-ийн фэнүүд байгаа бол яг энэ сүүлийнхэн season 5 нь болохоор 11 сарын 26-нд Netflix дээр тавигдах юм байна лээ. Тэгээд энэ ингээ 2 volumeтай гэсэн 2 одоо ийм өөр бүлэгтэйгээр орж байгаа. За эхнийх нь volume нь болохоор сая хэлсэнчлэн 11 сарын 26 Netflix дээр тавигдана. Хоёр дахь volume нь болохоор яг Christmas-ийн өдөр 12 сарын 25-ны өдөр тавигдах юм байна лээ. За тэгээд хамгийн эцсийнх нь анги нь finale нь болохоор 12 сарын 31-нд гарах юм байна лээ. За тэгээд энэ нь болохоор бүр ингээд grand finale байх учраас тэгээд бүр ингээд хамгийн эцсийн төгсгөлийнх нь анги байх учраас зөвхөн Netflix дээр тавихгүйгээр 12 сарын 31-ний өдөр Америк болон Канадын хүрээнд кино театруудад гаргах юм байна лээ. 350 select кино театруудад ингээд яг тэр сүүлийнх нь ангийг гаргаж тавих юм байна лээ. Тэгээд хэрвээ Stranger Things-ийн бүр ингээд улаан ногоон фэнүүдтэй амар үздэг үзэгчд байгаа бол та бүхний маань одоо хайртай шоу ингээд төгсгөл болох гэж байна. Тэгэхээр бүгдээрээ tune in 12 сарын 31-ний өдөр ингээд бүгдээрээ суугаад үзээрэй гэж хэлмээр байна. Тэгээд яг шинэ жилийн өдөр гаргаж байгаа байхгүй айгуу сонирхолтой. Тэгээд нийтдээ нэрээ 8 ангитай байх юм гэсэн. Тэгээд би болохоор Stranger Things-ыг зөвхөн эхнийхэн сизныг үзчихсэн. Яг анх гарч ирж байхад нь л үзчихсэн. Тэгээд тэрнээс хойш нэх үзэхэ болцсон. Надад Stranger Things It гэд кинотой амар адилхан санагдаад байдгийн. Та нар бодож байгаа юу яриад байгаа шал хоёр өөр кинотой гэдтэй. Үгүй зүгээр нэг It дээр яг нэг хүүхдүүдтэй ингээл тэр нэг clown-ы эсрэг ингээл тэмцэж мэмсдэг штэ. Тэнгүүд Stranger Things ч гэсэндээ нэг баахан хүүхдүүд ингээд айгүй сонирн болоод байгаа supernatural юмнуудыг ингээл тэ investigate хийгээд байгаа болохоор тэр байдлаар надад айгүй адилхан санагдаад байгаа байхгүй. Тэгээд би Stranger Things-ыг үзэхэ болцсон. Гэтэ би ер нь буцаж үзье гэж бодож байгаа. За манайхан тэгэхээр Millie Bobby Brown, David Harbour хоёрын хооронд бол ийм зүйл болжээ. За тэгээд та нар юу гэж бодож байна? Үнэн гэж бодож байна уу? Өнөхөө complaint-ийг нь эсвэл худлаа гэж бодож байна уу? Өөрсдөө санал сэтгэлийг бас доор комментэд бичиж үлдээгээрэй. Окей, манайхан дараагийнхаа ховж өрөөгөө орцгоё. Дараагийн ховж маань болохоор Britney Spears-ийн тухай байна. За Britney Spears маань орой үед бүр нэлээд одоо media attack хийлгүүлээд байгаа. Тэгж хэлж болох байх. Зүгээр хэвлэл мэдээллийн хүмүүсээр бар айгүй ингэж дээрлэхүүлүүлээд байгаа. За тэгээд энэ нь болохоор яалтчгүй нөгөө нэг Kevin Federline гэдэг өөрийнх нь хуучин нөхөр тэр өөрийнхөө амьдралаар хийсэн бичсэн тэр ном нь гарах гэж байгаа гэдэгт тэрнээс шалтгаалаад ингээд айгүй их media attack-нд өртөөд байгаа. За тэгээд түүнээс гадна Britney
яг нөгөө нэг өөрийнхөө TikTok аккаунт дээрээ, Instagram аккаунт дээрээ айгуу тийм сонин зүйлүүдийг ингэж постнуудыг хийгээд тэр нь постнууд нь болохоор угаасаа нэг амар яана амар юм би Britney гэд хар тийм шал өөрийнх нь хийдэггүй байсан төрлийн шинэ тийм зүйл биш заяа. Угаасаа л ойрон хэдэн жил хийж байгаа тийм зүйл нь ахгүй. Тэр нь болохоор ингээл айгуу сонь бүжгэлж байгаагаар тэг гэртээ ингээл айгуу сонь царайтай ингээл бүжгэлж байгаа тийм л бичлэгүүд нь байгаа юм. Тэгэхээр энэ нь бол нэг тийм сонин шин зүйл бол биш заяа. Хүмүүс ингэж цочроогоод ахаар. Юун дээр нь хүмүүс айгуу айгаад энэ ямар сони эвгүй юм бэ гэдэг бэ гэхлээр caption-ууд нь заяа ингээд тэр постоо оруулахдаа бичиж байгаа caption-ууд нь хүмүүсийн анхаарлыг аягүй татсан байгаа. Яагаад гэхээр бүр nonsense. Учир нь олдохгүй яг нэг галзуу хүний өдрийн тэмдэг шиг гэж манай монгол хүмүүс ярьдаг те. Яг нэг тийм ухаан санаагаа алдчихсан, жоохон тийм галзуу болчихсон ч юм уу. Өөрийнхөө юу хийж байгааг мэдэхгүй байгаа хүн юм бичиж байгаа юм шиг тийм юм бичсэн байхгүй. Хоорондоо ямар ч утга авцалтай байхгүй юмнуудыг ингэ биччихсэн. Хүн ингэ уншаад ойлгохгүй. Энэ одоо юу яриад байгаа юм болоо гэмээртэй тийм юмнуудыг ингэж caption дээр бичсэн байсан. Тэгэд хүмүүс бүр энэ наадах чинь нэг юм хэлэхэд байгаа юм шүү, тусламж хүсэж байгаа юм шүү, чинь нэг cryptic message-нууд юм шүү, тэг cryptic буюу одоо ийм нууцаар тэ далд тутахтай юм юмдаг бидэнд хүрэх гээд байгаа юм шүү энэ гэл айгүй хүмүүс санаа зовж исэн. За одоо жишээ нь шүү дээ би та бүхэндээ хальт ингээд caption-уудаас нэг харуулхад одоо жишээ нь TikTok-ийнх нь нэгэн постн дээр 10 сарын 23-нд байгаа байхгүй бас л нэг өөрийнхөө бүжгэлж байгаа нэг тийм бичлэг хийсэн байгаа. Тэгсэн чинь тэрэн дээр болохоор My kids have known me as Saint Mother Teresa for 15 years. My mom was the sister. Одоо ингэ хардаа ямар ч утга учиргүй заяа. Манай миний хүүхдүүд бол намайг одоо гигантэн Mother Teresa те юу гэдэг юм монголоор Тереса их гэж одоо те хүмүүс манай хүүхдүүд бол намайг мэддэг байсан. Намайг одоо хүүхдүүд маань Mother Teresa шиг хардаг байсан гэж хэлэх гээд байгаа юм шиг байна. Тэмүүтээ 15 жилийн туршид миний ээж яг үндэ ихч байсан. Like what? Амар утгагчгүй тэгээд бичиж байгаа байдал нь ч гэсэнтэй өгүүлбэр одоо үг зүйн тал дээр те одоо юу гэдүүлээ өгүүлбэр зүйн тал дээр ингээд айгүй алдаатай тийм бичсэн байгаа хгүй юу. За тэгээд цаашлаад I'm the daughter, you're the parent. Би бол охин, чи бол эцэг их. Яг хинтээ яриад байгаа. Нэг бол ингээ хүүхдүүдтэй гэж яриад байгаа юм шиг, эсвэл нэг бол ээжтэй гэж яриад байгаа юм шиг. Get it straight, teacher. Can I come to your class, Mama? I have my schoolgirl outfit on. Let's go shopping first thing. Get it straight, teacher гэл тэнгүүд. Хөөе багш минь яг зөв ойлгоорой гэж байгаа байхгүй юу? Би чиний зааж байгаа хичээлд чинь ангид чи очиж болох уу ээжээ? Би өөрийнхөө schoolgirl outfit тэ ингээд сурагчийнхаа дөрөв тавцаг өмсчихсэн байна. Явж shopping хийцгээе. Дэлгүр хийсэй. Галзууны өдрөнд мэлсэн сонсохгүй байна манайхаа. Тэгээд иймэрхүү зүйлүүд ингээ хийгээд байгаа байхгүй ямар ч удаа галзалгаагүй айгүй амар ч юм шиг тийм. За түүнээс гадна бас нэг ийм өөр пост жан заяа. My boys had to leave and go back to Maui. This is the way I express myself and pray through art. Father who art in heaven, I'm not here for concern or pity. Just want to be a good woman and be better. And I do have wonderful support. So have a brilliant day. За энэ бол бүр тийм амар солиотойч бас утга авцлаагүй одоо caption бол биш байна. Энэ дээр юу гэж бичнэ гэхээр манай хоёр хүү ингээд буцаад Maui руу явчихсан гинэ нэг Хавайгийн нэг арал үүдэг те Maui руу ингээд явчихсан. Тэгээд би бол одоо ингэж өөрийгөө express хийдэг юм аа. Би ингэж одоо урлагаар өөрийнхөө emotion одоо сэтгэл хөдлөлийг ингэж экспресс хийж илчилж гаргадаг юм аа. За тэгээд тэгснэ гинтгээ одоо юуны тухай яриа авчиж байгаа хгүй одоо Father who art in heaven гэдэг нэг бурхны тухай яриа авчиж байгаа. Бурхан минь одоо те гэснэ. Гэтэ би энийг бол ингэж хүмүүст өрөвдүүлэх гэж одоо энэ зүйлийг ингэж бичиж байгаа юм бишээ. Би зүгээр л сайн эмэгтэй баймаар байна. Тэгээд гэтээ яг надад ингэж айгу тийм сайн дэмжлэг бол байдгаа. Би айгу хүмүүсээс ингэж сайн дэмжлэг авдгаа. Тэгээд та нар өдрийг сайхан өнгөрүүлээрэ. За тэгснэ доор нь ингэжсэн байхгүй. I fell down the stairs at my friend's house. It was horrible. It snaps out now and then. Not sure if it's broken, but for now, it snapped in. Thank you God. Гэцмэн. За энэ дээр үстэд та нар ингээд харж байгаачлаа. Britney ингээд баахан бэндэж энтертэй байгаа байхгүй юу? Ингээд гарандаа ингээд хоёртой ийм юм хүмзүүчгсэн одоо таавгаар
марл ч юм уу те марлаар ингээ ороочихсон ч юм уу. За тэгснээ ингээ та нар ингээ гар марыг нь харах юм бол хөхөрч мөхөрчсөн байгаа. Айгүйх тийм хөхрөл тэн дээр харагдаж байгаа юм. Тэгээ тэрнийхээ талаар тайлбарлаж байгаа юм шиг байхгүй доорно. Би ингээд юуныхаа найзынхаа гэрт байжгаад ингээд шатны уруу унчихсан юм аа. Тэгээ үнэхээр аимшигтай байсан. Тэгээд snaps now and then гэж аахгүй тэр ясмастайгаа тухайл яриад байгаа юм шиг ингээд ясн ингээд хаяад орж гараад ингээд байдгаа яг бүр хугарчихсан үгүйг бол мэдэхгүй байна. Гэхдээ яг одоогоор бол ингээд буцаад snap in хийцэн байна гэж аахгүй. Одоогоор бол ингээд ясн ингээд буцаад орчихсан байна. Тэгээ баярлалаа бурхан минь гэдэг нэг тийм бичсэн байсан. Тэгээ энэ минийг хараад тэ хүмүүс яагаад ингэ гар мар нь хуурсан ямар амар юм бэ те хэрүү ингээд үнэхэр хуурсан тэр гэж бодож байгаа юм бол яагаад имлэг явахгүй байгаа юм болоо snap back in энэ гэдэг байгаа нь ямар амар юм бэ гэж те тийм зүйл ингэж хүмүүс айгүйх санаа зовж ярьсан байгаа юм. За гих мэдчлэн манайхаа маш их иймэрхүү сонин captionтэй иймэрхүү зүйлүүдээ ингэж постлоодсан болохоор хүмүүс айгүйх санааг зовсон фэнүүдийнхээ айгүйх санааг зовсон. За энэ талаар ч гэсэндээ ингээд media outlet-ийнхаа амар бишэл унж байгаа байхгүй өстой бүр ингээд Britney Spears галзуурчээ солиорчоо гэлтэй тиймэрхүү юм бичээд унж байгаа. За түүнээс гадна бас нэг одоо зүйл бас нь болохоор Britney Los Angeles-ийн нэгэн ресторанд ингээд явж байгаад ингээд найзтайгаа ууж идээд бүр ингээд erratic behavior ингээд ресторан дотор гаргаад тэ бүр ингээд согтцсон юм галзуу юм behavior зан ааш гаргаад тэнгүүтээ гэрлүүгээ машина ингээд тэ согтуугаар бариад явжээ гэл тийм амар ингээд сүртэй гарчхтай мэдээлэлд гарч ирсэн байгаа юм. За энэ нь болохоор 10 сарын 22-ны өдөр бас юм байна л да яг Лос Анжелес. Тэгээд тийм бичлэг явуулсан TMZ-ийн report хийчихсэн байсан. Тэгээд харангуут яг TMZ-ийн тэр зураг авч байгаа бичлэг авч байгаа хүн нь бол ингээл юу хаалгаа юм шиг байна. Нууцаар аваад байгаа юм уу? Ягаад байгаа юм те? Ямар ч нэг ресторанд ч юм уу, нэг барнд ч юм уу хин Britney байгаа байхгүй юу? Тэгэл нэг хүнээс очил нэг уух юм авч байгаа л харагдсан. Тэгэл ийшээ тийшээ яваад л тэгэл нэг найз нь юм уу хайшаа нэг хүн л ингээл өөрөг нь ингэж хөтөлж барьж яваад байгаа байхгүй юу? Хөтөлж дагуулж яваад байгаа юм. Яг тэр бичлэгийг харахад бол те Britney тэгэж яг үнэхээр media outlet-ийнхэн бичээд байгаа шиг те erratic behavior буюу одоо ийм амар ингээд те ийм сонин одоо галзуу зааш гаргаад байсан дэр гэж тийм юм юус харагдахгүй зүгээр л нэг тендер рүү очил нэг уух юм аваад ингээд явж байгаа нь ингээд харагдсан. Тэгэл тэгж яхад бүр сонин ийм галзуу үйл явдал гаргаад энэ тэргээ тэгж байдлаар media outlet-ийнхэн бичиж байгаа байхгүй юу. За тэгэнгүүтээ бас TMZ-ийнхэн дагаад явсан байгаа байхгүй юу. Ингээд ресторанаас гараа явангууд нь дагаад ингээд бүр машиныг нь дагаа явсан байгаа юм. За тэр бичлэгийг ингээ харангууд Britney яг ингээ амар swerve хийгээд байгаа нь бол харагддаг. За машин ингээ барай явж байхдаа машин ингээл өөрийнхөө байх ёстой шугамдаа байхгүй шугамнаасаа гараал ингээл яваад байгаа байхгүй юу. Тэгээ тэр нь бол айгуу тийм reckless driving бол байсан. Айгуу тийм аюултайгаар машина барьж исэн. За тэгээд энэ талаар нь ингээ айгуу media outlet-ийнхэн битсэн байгаа юм. За тэгсэн чинь хүмүүс ингэж ярьж байгаа байхгүй яагаад Britney-гийн одоо яг иймэрхүү бичлэгүүд нь гадуур явж байгаа иймэрхүү папарацци одоо ийм амар зүйл хийжээ те ингэ согтуугаар ингэж явж ижээ ингэжээ тэгжээ гэдэг иймэрхүү нууц папарацци бичлэгүүд яагаад амар тийм blurry байдаг юм бэ? Энэ бол айгу сэжигтэй баймаар заа манайха. Иймэрхүү одоо Britney тэгжээ ингэжээ гэдэг тиймэрхүү одоо папарацци бичлэгүүд жоохон байж байгаа л гарч ирдэг ер нь хэдэн сардаа нэг ч юм уу те Britney ерөөсөн 50 байлгадаггүй штэ. Тэгмүүд айгу сонио дандаа blurry байдаг. Айгу тийм одоо бүрсгэр бичлэгүүд нь айгу бүрсгэр бүрлцсэн. Одоо те яг Britney мөн үү биш үү? Яг одоо clear team одоо visual байхгүй. Айгу харахад хэцүү. Тиймэрхүү бичлэгүүд дандаа байдаг. Хүмүүс тэрийг яриад байгаа байхгүй. Яагаад Britney-гийн одоо иймэрхүү папарацци бичлэгүүд нь дандаа ийм бүрлцсэн байдаг юм бэ? Энэ одоо яг жинхнээс Britney муу юм уу? Энэ бол ингээ худлаагаас энэ хүн media outlet-уудын худлаа гаргаж ирж яриад шал өөр хүний ингэж тавьж маяад байгаа тийм зүйл биш юм уу? Энтэр гэж айгүйх эргэлзэж эхэлсэн байхгүй юу? Тэгээ би нэрээ удахгүй энэ талаар бичлэг хий гэж бодож байгаа манайхан тустай бичлэг одоо нэг тийм conspiracy theory байдгийн заяа. Та нар бас сонссон байж магадгүй. Яг үүндээ одоо бидний хараад байгаа Britney Spears шүү дээ. Яг жинхэнэ Britney Spears биш ээ. Энэ ч юм бол ингээд худлаа орлогч хүн нь яг үүндээ бол Britney Spears нэлээд олон жил өмнө нас орчихсан. Яг нөгөө нэг аавынхаа гарт байхдаа conservatorship байхдаа ингээд нас барчихсан. Тэгээ одоо энэ хүн нь болохоор ингээд худлаа ингээд орлож тоглодог юм хүн юм аа гэж хүмүүс айгүйх тиймэрхүү conspiracy theory байгаад байгаа байхгүй. Тэгээ хүмүүс бас тэрнтэй холбоотой байгаа байхгүй. Үнэхээр Britney Spears өгсөн гэдэг нь үнэн юм шүү дээ. Гадуур явж байгаа юм папарацци бичлэгүүд нь дандаа ийм сонио бүрлэлцэн яг царайг нь харж чадхааргүй те. Тиймэрхүү бичлэгүүд байхаа юм аа гэд тэгж хүмүүс яриад байгаа юм. За тэгэд ийм юм бичгцэн гэдгсэн штэ ёстой Britney Spears нэгэн parents амар erratic behavior гаргаад та үнэн амар согтуу могтой байгаад та ингэжээ тэгжээ гэх амар юм бичсэн чинь түүний дараагаар нь 2 3 өдрийн дараагаар нь яг тэр ресторан дээр ажиллаж исэн менежер нь зөөгчнөр нь энэ талаар ингэж
мэдээлэл өгсөн байгаа байхгүй. Тэгсэн чинь үгүй Britney Spears бол тэгж амар юу муу те erratic behavior энтертэй байгаагүй, тийм амар согтож могтоод асуудал энтер гаргасан зүйл огт байгаагүй, зүгээр л ресторанд нь орж ирэл айгүй тийм nice байсан. Зүгээр ингээл тэр ресторанд жоохон hang out хийж байгаа л найзтайгаа тэгээд нэг идэх юм идчихэл тэгэл явсан гэж менежер нь хэлсэн байна. Тэр рестораны менежер нь тэгж яагаад одоо энэ media outlet-уудын бичиж байгаа юм дэ айгүй амар үнэхээр л тэр ресторанд оролцоо янз бүрийн асуудал тариалтаас согтож могтоолстой амар юм болоод гараа явсан юм шиг тийм юм бичиж байгаа байхгүй юу. За тэгээд яг энэ асуудал нь болоод тэ энэ ресторанд ийм асуудал гаргасан өстой дутуугаар жолоо бариад явж исэн энэ гэл тиймэрхүү баахан зүйлүүд нь бичигдээд за тэгээд тэр нөгөө Kevin Federline ном нь гарч ирэх гэж байгаа гээл тэ тэр Kevin чинь биднийг амар муулаалсан муу ээж энэ гэл янз бүрийн биччихсэн байсан сонин cryptic messageтэй иймэрхүү бичлэг энтрүүд нь гарч ирээд тэгээд хүмүүс амар их ингээ Britney-г яриад унангууд Britney Instagram устгачихсан байлээ. Байхгүй болчихсон ингээ disappear хийчихсэн Britney-гийн Instagram нь. Тэгээ TikTok нь бол одоогоор байлээ. Гэхдээ Instagram нь бол ингээ шууд disappear хийчихсэн байна лээ. За тэгээ ямар ч гэсэн Britney Spears маань гайгүй байгаасаа гэж найдаж гин. Тэгээд за яг хэдүүлээ энэ талаар ингээд юу ая. Тусдаа хийх бичлэгийн дээр хэдүүлээ яг энэ талаар ярилцгаая цаашаага дэлгэрэнгүй. За дараагийн мэдээлэл байна. За дараагийн мэдээлэл маань болохоор Kendall Jenner-ийн 30 насныхаа төрсөн өдрийн тухай байгаа. Kendall Jenner маань 30 нас хүржээ. 11 сарын 3-нд төрсөн өдөр нь тохиосон байгаа. Тэгээд 30 нас хүрсэн байна. Бүгдээрээ Kendall Jenner-тэй баяр хүргэе. Happy birthday. Миний төрсөн өдөртөө айгүй ойрхон юм байна лээ. Би нэр анзаараагүй байсан. Би одоо 10 сарын 31. Тэгээд Kendall-ийн болохоор 11 сарын 3-нд юм байна. За Kendall Jenner ч угаасаа төрсөн өдөр нь тохиож ийн түүнээс гадна ер нь айгүй том төрсөн өдөр байгаа байхгүй те 30 насны төрсөн өдөр гэдэг нь айгүй онцлог төрсөн өдөр байгаа. Тийм учраас зүгээр өнгөрөн гэж байхгүй of course те энэ чинь Kendall Jenner шүү дээ. Тийм учраас гэрийнхантайгаа өөрийнхөө famous гэр бүлийнхантайгаа те алдартай эгч нартайгаа дүү нартайгаа ээжтэйгээ за түүнээс гадна өөрийнхөө сайн найзуудтайгаа Hailey Bieber, Justin Sky гэдэг те маш олон хүмүүс St. Vincent-т байрладаг Mystic Island руу арал руу айгүй гой Карибын тэм тансаг арал руу аялжээ. Тэнд очиж ингэж өөрийнхөө birthday party-го хийсэн юм байна лээ. Тэгээ яг энэхүү Mystic Island дээр нь болохоор арал дээр нь болохоор манайхаа нэг villa гэхэд шүү дээ. Villa гэл нэг иймэрхүү байшингууд идэг шүү дээ. Тэр нэг villa л гэхэд 7 хоногийн 125,000 долларын үнэтэй байдгийн гинэ. Амар азтай $125,000. Тэгээд угаасаа эднэр чинь бөөнөр нэг вилланд орно гэж бол байхгүй шүү дээ. Ингээл тус тустай л вилла авч байгаа. Тэгэхээр нэг хүн л гээл тэнгууд бараг те $125,000 гэхээр айгүй амар азтай. За тэгээд энэхүү birthday party-ныхаа зөндөө олон зургнуудыг ингэж угаасаа social media-нууд дээр тавьсан байгаа юм. Гэр бүлийнхнаас нь очсон хүмүүснээс нь харахад Kim байсан, Khloe байсан, ээж нь байсан Kris Jenner, Kylie байсан. Гэхдээ нэг л хүн гэсэн. За яг эдний гэр бүлээс 2 хүн дутж байгаа юм байна л да. Тэр нь болохоор Rob Kardashian. Гэтэ Rob бол энэ дээр бол шокнд ороод ахар зүйл биш те. Rob ч нугасаа ингэж юм дээр ирдэггүй айгуу тийм нууцлаг одоо тийм private амьдралаар амьдрахыг хүсдэг, хувийн амьдралаар амьдрахыг хүсдэг те. Тийм учраас одоо шоу маун дээрэж гарахаа болсон. Ер нь тэгэл гадуур явж харагддаггүй учраас энэ дээр бол нэг шокроод ах зүйл байхгүй. Харин шок орохоор хүн хин бэ гэхээр Kourtney Kardashian байгаа юм. Kourtney Kardashian ерөөсөө ингэж ойрын нэг жил ч юм уу те иймэрхүү гэр бүлийнхаа одоо хамт зохион байгуулдаг иймэрхүү ивентүүд төр бүр ирэхээ болсон харагдана лээ. Тэр талаар хүмүүс бас айгүйх ярьж байгаа. Бодолтой өөрийнх нь дүүн 30 нас хүрээд те ийм төрсөн өдрийн парти хийж хахад игч нөөж ингээ очоогүй байхтай хавтайстай муухай юмаа гэл те хүмүүс айгүйх ярьжсэн. Түүнээс гадна Kylie-гийн саяхан болж өнгөрсөн те Kylie Cosmetics-ийн 10 жилийг хойлдуулж хийсэн party нөгөө King Kylie era-нд босож ирсэн гэсэн тэрэнд зориулсан пар티нд нь ч гэсэндээ ганцхан Kourtney очоогүй байсан. Түүнээс гадна тэрний өмнө болсон Kris Jenner-ийн ээж гэдэг штэ те MJ гэдэг эмэгтэй байдаг. MJ-гийн төрсөн өдөр нь тэгэхээр одоо Kourtney-гийн эмээ гэсэн үг те Kourtney-гийн эмээ нь 90 нас хүрж байгаа гэд тэр төрсөн өдөр нь болоход айгүй том бас party үжлэг болсон маахгүй. Тэрэн дээр ч гэсэн очоогүй. Тэг хүмүүс за яах вэ одоо энэ дүүгийнхаа төрсөн өдөр дээр ирээгүй гэдэг ч юм уу Kylie Jenner-ийн одоо тэр anniversary тэ 10 жилийнх нь Cosmetics-ийн 10 жилийнх нь anniversary айн байр дээр ирээгүй энэ төр гэдгийг бол ингээ бас яхаа өнгөрөөж болохсан. Эмээгийнхаа 90 насны төрсөн өдөр дээр ирэхгүй байхтай хавтай те арайчтай гэд хүмүүс айгүйх тэрэн дээр шүмжилж байгаа харагдчихсан. За тэрэн дээр болохоор Kourtney-гийн шалтгаан нь болохоор ингээд Travis Barker tour хийгээ явж байсан байна л да. Тэр үед нь яг tour нь New York-д байж таарсан. Тэгээд тэр үедээ ингээд
Courtney ер нь зүгээр нааша цаашаа нисмээргүй байна гэдэг шалтгаанаар тэгээ очигүй гэсэн. Тэгээ айгуусан бас уул нь бол энэ Kardashian-ийн чинь одоо чинь өөрсдөө гэсэн private jetтэй өөрсдийнхөө хувийн онгоцтой хизээл бол очихж чадна. Нью-Йоркоос Лос Анжелестай яг жоохон удаан нислэг байдаг л да 5-6 цагийн. Гэхдээ яг очичход тэгээ private jet-ээр очиход бол асуудал байгаад харахгүй штэ. Тэгсэн чинь нөө ингэж тэгж back and forth нисмээргүй байна гэдэг юуныхаа эмээгийнхэн төрсөдөр очиагүй аахгүй юу. За тэгээд энэ талаар бас айгүй хүмүүс юм ярьжсэн. Гэхдээ Courtney бол ингээд Kendall-ийн төрсөдөрт зориулаад тийм social media post хийсэн байна лээ. Өөрийнхөө Instagram дээр ингээд Kenny I love you my sister энэ гэлтэй тиймэрхүү постыг бол угаасаа хийсэн байна лээ. Ер нь бүх эгчнэр нь дүүнэр нь Kylie энэ ингээд бүгдээрээ Kendall зориулаад постнуудыг бол хийсэн байна лээ. За Kendall тэгээд яг энэхүү өөрийнхөө төрсөдрийнхөө энэхүү vacation party-ныхаа зөндөө олон зургуудыг Instagram дээр хийсэн. За тэр дундаас нэгэн одоо зургийг л хүмүүс media outlet-уудынхантай амар онцолж ингэж тавиал байгаа байхгүй юу? Kendall Jenner өөрийнхөө төрсөн өдрөөр шалдалжээ энэ гэл айгүй амар сүртэй те бас title-тэй тиймэрхүү юмнуудыг нийтэлж илээ. Тэрэн дээр угаасаа team зураг байхгүй юу? Одоо арал дээр байгаа штэ тэнгүүд яг нэг далайн эрэг дээр аргашаа хараад цуцсан байгаа юм. Шав шалтан байгаа юм. Бүр ингэ шав шалтан. Окей. Тэнгүүд яг ингээд араас нь зургийг нь араас нь авч байгаа болохоор ингээд газар суучихсан тэгээд хөлөө жоох ингээд дэлгэчихсэн байгаа байхгүй. Завлаа суучихсан ч юм уу те. Тэгээд ингээд бүкснийх нь crack нь харагддаг. Өгзгнийх нь одоо тэр зураас нь одоо ингээд тальд ингээд харагддаг байхгүй. Тэгээд тийм шав шалтан зургаас нь түүнээс гадна зүгээр доогуура бикини бар өмсчихсэн. Тэгээд дээшээгээ хараад ингээд хөвтчихсэн тэм зураг авахгүй. Тэгээд дээгүүрээ болохоор ямар ч тийм одоо юу өмсөөгүй усны хувцастай одоо хөхөө халгалсан юм өмсөөгүй. Тэрнийхээ оронд ингээд бүхнийхээ хоёр товчон дээр нэг юу юм бэ? Ээлс ч юм уу, чулуу ч юм уу нэг юм ингээд тавьсан байгаа байхгүй юу? Тим зураг мөрөг авахгүй. Тэднийг ингээд хүмүүс media outlet-ийн тавиалцтай ш. Kendall Jenner төрсөн өдрөө шалтан тэмдэглэж энэ амар сүртэй юм битсэн байна лээ. За манайха юу ачхаа? Сая Kendall Jenner-ийн төрсөн өдрийн тухай ярьсан дээрээ хальт Кимийн тухай нэгэн мэдээлэл хүргэдэг заяа. Юу гэхээр Ким яг нэгэн цувралд тоглосон байгаа. Цуврал тоглохдоо биш дээ. Гол дүрд нь тоглож байгаа байхгүй юу? Тэгээ та нар бас харсан бол All's Fair гэдэг нэртэй ийм цуврал байгаа юм. Энэ нь болохоор Ryan Murphy-гийн direct хийсэн тим цуврал байгаа. Уул нь Ryan Murphy-гийн цувралуудыг гэдэг хүмүүс амар сайн цуврал байдаг гэж ярьдаг шүү дээ. Ryan Murphy чинь American Horror Story-ийн одоо story-гийн цувралын алдарт тэр цувралын найруулагч нь зохиолч байгаа шүү дээ. За тэгээд тийм болохоор ингээл All's Fair гэл Kim яг гол дүрэн тоглоод тэгээ зөндөө олон айгуу тийм iconic actress-ууд тогсон байгаа байхгүй юу? Тэгээ энэ нь болохоор юуны тухай ингэнэ? Өмгөөллийн тухай, өмгөөлөгч нарын тухай. Өмгөөлөгч нартай бүр ингээд айгуу тийм баян хүмүүсийн өмгөөлөгч юм байна л да. Айгуу мундаг одоо divorce lawyer буюу одоо салтан дээр ингээд өмгөөлдөг тийм баян хүмүүсийн айгуу тийм rich баян өмгөөлөгч нарын тухай ингэж гаргадгийн гинэ. За тэгээд тэгсэн чинь анх ингээл ингээ харахад бол хүмүүс айгүй мундаг жүжигчд ингээл байгаа болохоор нь те. Хэвээ үнэхээр галзуу мундаг юу болох нь те. Одоо те шоу болохаа юм шиг ингээл хүмүүс айгүй хүлээлттэй байсан. Тэгэл энэ хэд ч угаасаа яг энэ шоундаа зориулаад айгүй их тийм PR хийжсэн. Янз бүрийн тийм ярьцлагуудад ороод айгүй сонирхолтой контентуудыг хийгээд л те. Тэгээд трейлер нь бол харахад бол нэлээд сонирхолтой харагдчихсан. Тэгээ хүмүүс энэ бол ийм мундаг жүжигчд тоглож байгаа юм чинь те. Түүнээс гадна Ryan Murphy энэ төр хийж байгаа юм чинь бол энэ бол айгүй мундаг шоу болох байхаа гэл ингээл айгүй хүлээлттэй байсан. За тэгсэн чинь сая өнгөрсөн 7 огт нээлттэй хийгээд ингээд платформ дээрээ тавигджээ. Тэгсэн чинь oh my god манайхан амар муу үнэлгээ авсан байли. Би нэр хизээч ийм муу үнэлгээ харж байгаагүй. Ямар ч кинонд дээр Rotten Tomato гэдэг нэг үнэлгээний сайт гэдэг те. Тэр үнэлгээний сайтн дээр Rotten Tomato дээр 0 бүр тэг хувийн үнэлгээ авсан байхгүй юу. Би бол хизэж тийм юм харж байгаагүй Rotten Tomato дээр. Хамгийн муу энэ байхan бол нэг 10 мэд авсан байдаг. Тэ 10 нэг 20 мөр авсан байл хүмүүс яанаас та амар муу кино юм шиг байна гэж боддог. Тэгтэл 0-ыг аавна гэхээр одоо яг юу байх вэ? Тэ? Like how is that even possible? Би бүр ингэ 0-ыг аавна гэж баг боломжтой байна гэж бодоагүй. Тэг зөндөө олон зөвхөн Америкийн гэдэг дэлтгүү те Америкийн media outlet-ууд гэдэг ахгүй өөр ингээд Английн BBC энэ ч юм уу те зөндөө олон иймэрхүү одоо сайтууд нийтлэлийн одоо сонингууд үнэлгээ өгсөн байна лээ. Үнэлгээ ингээд өгөөд тиймэрхүү зүйлүүдийг бичсэн байна лээ. Тэрэн дээр хүмүүсийн ингээд бичсэн байгаа зүйл нь болохоор хизээч ийм
кино үзсэнгүү бүр хэлэх үг байхгүй. Энэ бол бүр ингээд unwatchable гэж аахгүй, бүр ингээд үзхийн арга байхгүй. Зүгээр л өөрийнхөө цагийг одоо те ингэж хайсан үрсэн хэрэг болно шүү. Тэгэхээр энийг битгий үзээрээ үнэхээр аимшигтай муу байсан гэд айгүй муулж ярьсан байна лээ. Тэг хүмүүс гайхаад байгаа байхгүй. Энэ үнэхээр муу кино байсан юм уу? Цуврал байсан юм уу? Эсвэл хүмүүс зүгээр л Kim Kardashian-ыг гол дүртэн тоглосон болохоор уурлаад байгаа юм уу? Ийм үнэлгээ албаар өгöd байгаа юм уу? Гэв гайхаад байгаа байхгүй. Тэг би бол одоогоор үзээгүй байгаа. Тэгэхээр би яг одоо үнэхээр тийм байлээ муу байлээ энэ гэж хэлж чадахгүй. Гэхдээ би үзээд та бүхэндээ сайн сэтгэлээ хуваалцнаа. За надад бол трейлерыг нь харахад бол айгүй гоё харагдчихсан байхгүй юу. Тэгээд манай Кимчин нэрээ нөгөө юу яасан шүү дээ, хуульчин шалгалт өгөөд нөгөө хуульч lawyer болсон баа шүү дээ. Тийм учраас өөрөө хуульчийн дүрт тоглож байгаа болохоор уулна айгүй мундаг тоглох байх энэ гэж би бодсон байхгүй юу. Тэгсэн чинь хүмүүс ингээд муулаад байл. Ямар ч сан та бүхэндээ би өөрөө үзчихээд сайн сэтгэлээ хуваалцнаа. Та нар маань ч гэсэндээ үзээрэй заа All's Fair гэд байгаа. Нэрээ Ryan Murphy гэснээс манайхаа та нар American Horror Story цувралыг үздэг байсан уу? Айгүй олон жил ингээд те бас ингээд нэлээд удаан хугацаанд ингээд гарахгүй байжгаад American Horror Story тэгээд түүнээс гад ерөн сүүлийн сизнүүдийг нь айгүй муу болсон гэж яриад байдаг шүү дээ. Яг бол нэг хамгийн гол байдаг гэсэн OG cast-ууд ингээд байхгүй болчихсон болохоор ерөн жоохон онцгүй болсон гэж хүмүүс яриад байдаг. Тэгсэн чинь Ryan Murphy хүмүүсийн одоо фэнүүдийнхаа те сайн сэтгэлийг сонсоод дараагийнхаа сизнийг хийх гэж байгаа гэсэн дараагийн сизн бол үнэхээр солиотой болох юм шиг л. Ягаад тэгэхээр бүр нэг OG cast-ууд нь буцаж ирэх юм байна лээ. Lady Gaga буцаж ирнэ гэсэн. За тэгээ Emma Roberts байгаа, Sarah Paulson, за тэгээд Jessica Lange, за тэнгуүтээ Kathy Bates. Тэгээ ер нь та нарт одоо ингээд OG cast-уудыг нь оруулчихъя. Зургнуудыг нь тэр OG cast-ууд нь одоо ингээд буцаж ирэх гэж байгаа гэсэн. Тэрэн дээр нэмэгдэж байгаа хүн нь болохоор Ariana Grande нэмэгдэх юм байна лээ. Тэгэхээр айгуу гоё season болно гэж хүсэн хүлээж ин. Би бол American Horror Story амар дуртай тийм болохоор айгуу тэсэн ядаа хүлээж байна. За манайхан дараагийнхаа ховж өрөөгөө орцгоё. За энэ нь болохоор Sydney Sweeney-гийн тухай 2-3 ховж өвд байна заяа. Саяхан болж өнгөрсөн зүйлүүд байгаа. За эхнийх нь болохоор Sydney Sweeney Variety-гийн Power of Women гэдэг нэг тийм ивент дээр оролцсон байна. Энэ нь болохоор 10 сарын 29-ний өдөр Beverly Hills-д болж өнгөрсөн юм байна. За тэгээд энэ дээр бол үнэхээр Sydney Sweeney яриа болсон байгаа энэ ивент дээр заяа. За эхлээд ямар төрлийн ивент юм бэ гэж яриад байгаа. Энэ болохоор нөө Variety-гээс гаргадаг Power of Women гэдэг тийм одоо эмэгтэй хүмүүсийг ер нь ингэж support хийх, эмэгтэй хүмүүсийг ингэж celebrate хийх тийм ивент юм байна л да. За тэгээд эннээсээ ингээд Power of Women гэдэг тийм honorees гаргадаг юм байна. Одоо ингээд яг энэ хүү ивенттэй зориулаад нэг нэлээд олон эмэгтэйчүүдийг нэг 5-6 эмэгтэйчүүдийг ингэж honor хийгээд энэ бол тэ манай энэ одоо жилийн чих юм уу те энэ хүү ивентний ингэж 6 honor хийж байгаа хүндэтгэл үзүүлж байгаа powerful эмэгтэйчүүд чих юм уу те хүчрхэг эмэгтэйчүүд гэсэн утгаар ингэж ийм 5-6 эмэгтэйчүүдийг онцолдог юм байна л да. За тэгээд тэр онцлсан эмэгтэйчүүд нь яг энэ Variety magazine дээр cover issue болж ингэж гарах юм байна лээ. За тэгээд энэ жилийнх нь энэ одоо Power of Women honorees нь хэн байсан бэ гэхээр ямар хүмүүс байсан бэ гэхлээр Jamie Lee Curtis жүжигчин, за тэгээд Kate Hudson, Nicole Scherzinger, Sydney Sweeney, за тэгээд Wanda Sykes, за тэгээд түүнээс гадна дэлхийн авраг болж исэн гимнастикчин эмэгтэй Ali Raisman гэдэг ийм хүмүүс одоо honorees нь болсон юм байна. За тэгээд энэ хүмүүс нь бол угаасаа ойлгомжтой ийм хүндэтгэл авсан учраас энэ хүү ивент дээр нь ирсэн байгаа юм аа. За тэгсэн чинь энэ ивентийн талаар өстэй ямар гоё ивент болвоо. Тэст үнэхээр powerful ивент боллоо. Үнэхтэй хүмүүсийг өстой жинхэнэ celebrate хийсэн ийм ивент боллоо гэдэг тиймэрхүү гарчигтай мэдээлэлүүд гарахаас илүүтэйгээр ямар мэдээлэлүүд гарсан бэ гэхээр oh my god та нар Sydney Sweeney-гийн dress-ыг харсан уу гэдэг тийм мэдээлэлүүд гарч ирсэн заяа. Та нар ч гэсэндээ харсан бах те. Надруу хүмүүс айгүйх ингээд DM явуулчихсан их чи энэний тухай яриараа гэдэг айгүй хүмүүс бичсэн байсан. Ямар dress байсан бэ гэхээр те oh my god энд оруулчихъя. Team sheer silver dress байгаа юм. Гэхдээ яагаад хүмүүсээр амар яриулаад байгаа вэ гэхээр дээд хэсэг нь айгүй team snug буюу яг цээжээрээ айгүй тэгж бариу. Тэгээ sheer гэж байгаа штэ. Тэгэхээр одоо жоохон юм гэрэлтдэг гэсэн үг. Sydney Sweeney левч өмсөөгүй. Тэгэнгүүт яг нэг хоёр хөхн харагдаж байгаа гэсэн үг. Тэгээд Sydney Sweeney ч угаасаа манайхан бид нар бол Euphoria-гаас хойш мэдэн штэ. Sydney Sweeney юугаар алдартай байлээ? Тэр
хөхөр алдартай. Өстө үнэхээр гоё хөхтэй шүү дээ тий. Тэгээд тэр чинь natural хөхн гэж зүгээр бодцоо юм манайхаа. Юун тэгэж одоо тий хөхний имплант төр хийлгэх No, she doesn't need it. Тэг ихэсэн заяасан. Тэгээ ийм гой хөхн байгаа. Тэг тэр хөхөөрөө гайхалсан маахгүй. Тэгэд левчэг өмсөг болохоор ингээл угаасаа яах вэ ойлгомжтой те. Ингээд талтай хөхн сайхан харагдаад л. Тэгээ жоохон хальт шир болохоор ингээл хөхнийхэн силуэт нь харагдаад л те хэлбэр нь харагдаад л. За тэгэл яг товч мовч нь харагдаад л тийм л байсан маахгүй. Тэгээ тэрэн дээр бол амар яар болсон. Oh my god гэсэн бөөм басан. Өстой жихэн интернетийг бол одоо гацалтанд оруулсан хүмүүс ингээд Sydney Sweeney гэж dress гэж баг хайсаар байгаа тэ. Тэгээ тэр бол үнэхээр гоё харагдчихсэн. Надад бол үнэхээр тасархаа харагдчихсэн. Би метр хаамаа тэ. Oh my goodness. Зөвхөн тэр одоо хөхнийх нь хэсэг гэд байлтгүй ингээд яг бэлхүүсээр нь ингээд тэр нь айгу нарийнхан. За тэгсэн мөртлөө айгу тийм намирсан материал байгаа хгүй нэг тийм hard тийм хатуу материал биш, зузаан материал биш, айгу тийм нэмгэн, айгу тийм намирсан материал учраас ингээд тэр хөл мөлнийх нь гуй мөнийх нь тэрүүгээр ч гэсэндээ ингээд зогсч мохсоор ингээд яг тэр silhouette-ийг нь биенийх нь хэлбэрийг харуулдаг. Үнэхээр гоё dress байсан. Тэгээд тэр талаар ингээд хүмүүс яриад гэхдээ сайлж ярьж байгаагаасаа илүүтэйгээр угаасаа муулж ярьж байгаа. Тэгээд ер нь Sydney Sweeney ч юм бол ойрын бүр нэлээд тэ 6-7 сар бол амар хейт авч байгаа штэ. Sydney Sweeney гарч ирээд л ингээл янз бүрийн кинонд оролцоод ч юм янз бүрийн контент хийгээд явангууд хүмүүс өөстэй Sydney Sweeney балиар хөхөн муухай хөхөн бозрын хөхөн өстой зайлмайл галстай амар хүмүүс үзээ ядаа. Ялангуяа сүүлийн одоо тэр American Eagle-ийн айднаас болоод тэрхүү зар сурчлагаас нь болоод айгүй үзээ ядаад байгаа. Тэм учраас ойлгомжтой хүмүүс бол те өстой балиар хүүхэн бэ ямар балиар те өстой эмэгтэй хүмүүсийг ингэж дорд үзсэн эмэгтэй хүмүүс одоо ингэж иймэрхүү зөвхөн эрэгтэй хүмүүсийн sexual desire-ыг нь хангадаг гэж л харуулах гад иймэрхүү юм өмсөж байгаа байхгүй те өөрийнхөө ганц одоо зөвхөн одоо value-г доошлуулахгүй үнцнээ доошлуулахгүй бүх эмэгтэй хүмүүсийн одоо value-г доошлуулж байгаа байхгүй энэ тэргээл бөө юм хүмүүс битсэн байна лээ. Тэгээд бас эрэгтэй хүмүүс нь болохоор айгуу дуртай байгаа юм шиг харагдчихсан. Манайха эрэгтэй хүмүүстээ ямар гоё юм бэ гэж мэгэлтэй. Тэнгүүд тэрэнд нь эхнэрүүд нь ч юм уу, найз бүсгүүчүүд нь ууралж байгаа тиймэрхүү айгуу контентууд бас гарч эхэлсэн байгаа энэс болоод. За Sydney Sweeney-гийн тухай ярьж байгаа дараагийн мэдээлэл юу вэ гэхлээр Sydney Sweeney маань өөрийнхөө new boothing тэ өөрийнхөө шинэхэн хар дурлалын одоо тэ ханхүү болсон Scooter Braun-тайгаа ингээд гудамжаар явж байгаа нь харагдсан байгаа. За тэгээд яг хөө би энэ тухай бас мэдээлэл хүргэжсэн тэ ингээд Scooter Braun-тай ингээд нийлж байгаа гэсэн үерхж байгаа гэсэн гадуур хамтдаа хөтөлцөө явж байгаа харагдаж байгаа гэлтэй тиймэрхүү юмуд ярьжсэн. Гэтээ энэ удаагийнх нь айгуу тийм онцлог. Ягаад гэх юм бол зүгээр нэг хөтөлцөөд явж байгаа харагдаагүй. Бүр үнсэлцэж байгаа нь харагдсан. Анхных нь PDA нь харагдаж байгаа байхгүй юу? PDA гэдэг чинь олон нийтийн нүдний өмнө те хүмүүсийн нүдний өмнө ингэж affection тэ тэрийг харуулах ингээ үнсэлцэх тэрвэрлдэх ингээ ялан дотн байдал харуулахыг PDA гэдэг байгаа юм. Тэрхүү PDA 11 сарын 4-ний өдөр New York хотын гудамжаар явж байхдаа ингээ харуулсан байна. Энэ хоёр ингээл New York-оор нэлээд ингээл явсан юм шиг л явж зугаалсан. Тэгээд Bryant Park Christmas Market, Holiday Market гэдэг байдаг. Яг өвөл болохоор гарч ирдэг. Яг өвөлд зориулаад одоо шинэ жилд зориулаад тэ гарч ирдэг нэг тиймэрхүү vendor-нууд зөндөө олон гой одоо хоол моолтой янз бүрийн дэлгүр мэлгүүрөө pop-up дэлгүүрнүүд байдаг. Тим хэсэг дээр зугаалж байгаа харагдчихсан. За түүнээс гадна New York-ийн алдарт нэг Central Park байдаг шүү дээ. Central Park дээр ингээд хоёулаа хоорондоо хамтдаа зугуулад нэгэн одоо том чулуун дээр хатан дээр суучихсан ингээл үнсэлцэл амар дотнтой унстаа алчнаа. Тэгээд тэнгиж үнсэлж байгаа тийм зураг гарч ирсэн байгаа. Тэгээд тэрийг нь одоо папарацаар л авсан байгаа байхгүй. Гэхдээ шүү дээ би айгүй энэ дэр suspicious байгаа. Энэ бол папарацаар авагдаагүй. Нөгөө папарац л авсан л да. Гэхдээ үнэхээр нөгөө папарац нь ингээл те нууцаар аваад байгаа зүйл бол биш. Энэ хоёр яг өөрснөө дуудсан байгаа байхгүй папарац. Би танарт ингээд энэ хоёр ярьжсэн те. Одоод бол те зарим одоод бол ингээд өөрснөө папарац дуудаж ингээд зураг авахулдаг гэдэг те. Энэ бол яг л тэгж харагдчихсан. Ягаад гэвэл ингээд үнсэлцэж яхад нь Scooter Braun бүр ингээд харж марал те. Яг нөө папарац руугаа ингээд харж марчихсан. Тэ харж ийнө та нар business үдэ үнсэлцэж шүү дээ гэж аамч те тэгж харагдаж байгаа байхгүй те. Ер нь айгу obvious гэсэн гэж бодож байгаа. Энэ хоёр бол ингээд хоёлаа өөрснөө албаар папарацыг дуудаж ингээд ялан дотн байгаа харуулсан гэж бодож байна. За гэхдээ ингэж Scooter Braun-тай өөрийнхөө шинэ найзлуудаагаа ингэж дотн байгаагаа харуулахаасаа өмнө
1 илүү 2 хоногийн өмнө гэсэн бас нэгэн мэдээлэл гарч ирсэн байгаа. Тэр нь болохоор Sydney Sweeney өөрийнхөө ex fiance тэ өөрийнх нь ex нь хуучин сүт залуу болох Jonathan Davino-тойгоо нэг машинд хамт явж байгаа ингээ харагдсан байгаа, папараццад баригдсан. Тэгээд яг машиндаа ингэж явж Jonathan Davino очиж л авч байгаа юм шиг байгаа юм Sydney Sweeney-г. За тэгээд яг нөө Sydney Sweeney яваад машинд нь орж суугаад яг нөө уртлынх нь passenger seat дээр нь суугаад л тэгэл ингээл царамраа халахлаад л те папарацц байгаа гэдэг мэдээд тэгээд Jonathan Davino яг гэрлөө хөргөж өгч ирсэн юм шиг байхгүй Sydney-гийн гэрлөө. Тэгээд гэрийнхаа үүднээс ингээ буухтаа тэр ойр хавьд нь байсан хөршүүд нь ингээ сонссон гэсэн ойр хавьд нь байсан хүмүүс нь сонссон гинэ. Тэр нь болохоор ингээд яг Sydney машинаас буухтаа бол ингээд Jonathan л орилж байгаа нь хашиж байгаа нь ингээд сонсогдсон гэсэн тэр нь болохоор тэ I don't believe you, leave me alone гэж орилж исэн гэсэн. Ингээд тэ би чамд итгэхгүй байна тэ чи зүгээр намайг 50 орхио тэ гэд ингэж хэлээд буусан, хашгишаад буусан гэдгийг бол ингээд тэр ойр хавийнх нь байсан хүмүүс нь мэдээлэл хүргэсэн гэж тэгжсэн. За тэгээд Sydney-тэй ойр татных нь хүн ингээд угаасаа мэдээлэл өгчээсэн байна лээ саяхан тэрэн дээр болохоор Jonathan Davino бол ингээд Sydney-тэй буцаж нийлэх гээд хичээж байгаа. Тэгээд ерөөсөө ингээд дахин уулзъя гэж яадаг. Тэгээд хин Sydney-гийн хувьд бол бүр ингээд move on хийж гисэн. Ерөөсөө Jonathan Davino-тэй дахиж хизээж буцаж нийлэх тийм хүсэлтэй байхгүй байгаа. Хизээж буцаж нийлэхгүй. Гэхдээ нэг хамт нэлийн удаан хугацаанд байсан гэдэг утгаараа ингээд Jonathan Davino-г ингээд уулзъя идхүүгээ гуйж мухаар ингээд зүгээр closure хийн тулд те тэгж уулздаг хэрүү заавн байх юм бол уулздаг тэрнээс шүү бол те ерөөсөө яг тэр хоёрын хооронд хайр дурлалын холбоо нь бол Sydney-гийн хувьд бол тэр чигтээ дууссан. Хизээж дахиж буцаж нийлэхгүй гэдэг зүйлийг бол Sydney-гийн ойр дотныхын хүн ингэж мэдээлэл өгсөн юм байна лээ. За тэгээ Sydney Sweeney-тэй холбоотой дараагийн мэдээлэл юу вэ гэхлээр GQ сэтгүүлийн ярьслаханд орсон байгаа юм. За тэгээд энээс болоод бас нэлээд их яриа боллоо. Дахиад л Sydney Sweeney айгүй хейт авлаа. Юу вэ гэхээр энэхүү интервьюн дээр нь ярьслага авж байгаа хүн нь нөгөө нэг American Eagle-ийн jeans ad-ныхын тухай асууж байгаа байхгүй угаасаа ойлгомжтой асуугын тодорхой байсан нөгөө рекламын тухай асуусан. Тэгээд ингэж асууж байгаа байхгүй та ингэж те хоёлаа ингэ тэр тухай ярихгүй байхын аргагүй. Тэгээд тэр jeans-ны ad-наас болоод те та ингэж хүмүүсийг тэгж хүлээж аавна гэж те бодсноо team reaction хүмүүс өгнө гэж ер нь бодсноо гэдгсэн. Тэгж яхад бол Sydney ингэж хэлжсэн амар ингэ жоохон инээгээл те I did a jean ad. Тэ би бол зүгээр л jeans-ний л сурчлагын тоглосон штэ. Тэгээд яг өөрийнх нь хувьд бол нөгөө нэг reaction хүмүүсийн reaction бол үнэхээр өөрийнх нь хувьд бол surprise байхын хувьд бол байсан. Одоо ингэж те гайхшруулсан зүйл бол байсан. Гэхдээ I did a jean ad. I love jeans гэж ярьж байгаа. Би бол зүгээр л jeans-ний сурчлагын тоглосон. Би бол угаасаа өөрөө jeans-д дуртай. Тэгээд би бүр дандаа л jeans өмсдөг. Одоо ч гэсэндээ би ингэ jeans өмсөж сууж байна. Тэгээд би ер нь баг үргэлжилтэй ингээл jeans тэнгууд дээгүүр нэг подолк өмсөл тэгэл явж идэг. Тийм л хувцлалтыг одоо ингэж те одоо амьдралдаа өмсөх дуртай. Тэгээд тийм л зүйл байсан миний хувьд гэсэн утгатай зүйлийг ярьсан байна лээ. За тэгээд цаашлаад ингэж хэлсэн байгаа байхгүй юу? I know who I am. I know what I value. I know that I'm a kind person. I know that I love a lot and I know that I'm just excited to see what happens next. And so I don't really let other people define who I am гэж хэлсэн байгаа байхгүй юу? Би бол өөрийнхөө хин гэдгийг мэднэ. Би өөрийнхөө юуг одоо тэг ямар үнцнийг баримталдаг вэ гэдгийг мэднэ. За тэгээд би өөрийнхөө ямар шуган хүн бэ гэдгийг мэднэ. За тэгээд би өөрөө ингээд зүрхсгэлтэй айгүй хайрыг тээж авдаг гэдгийг мэднэ. За тэгээд би өөрийнхөө амьдралд цаашлаад ямар шуган зүйл намайг хүлээж байгаа болоо гэдгийг одоо тэ одоо айгүй хүлээж догдолж суудаг. За тэгээд тийм учраас би бол бусад хүмүүс одоо намайг юу гэж хэлнэ вэ? Бусад хүмүүс намайг юу гэж одоо define хийж намайг тодорхойлно. Тэр бол надад хамаагүй. Би тэрийг бол нөхөө өөртөө нөлөөлүүлэхийг хүсдэггүй гэсэн утгатай зүйлийг ингэж хэлсэн байна лээ. За тэгсэн чинь нөгөө сурвалжлагч нь ингэж хэлж байгаа байхгүй юу? Тэгээ энэ асуудал дээр чинь энэ jeans-ний чинь асуудал дээр бүр ингээд Америкийн ерөнхийлөгч хүртэл ингээд тэгээ санс сэтгэлийг хилээд ингээд чиний талд орсон шүү дээ гэж асуусан байхгүй юу? Тэгэхэд одоо чамд өөрт чинь ямар байсан бэ гэд асуусан гэсэн чинь Sydney болохоор it was surreal гэж хэлсэн байхгүй юу? Тим хариултыг өгсөн. Surreal гэдэг чинь бол ингээд итгэхийн аргагүй байсан гэсэн одоо утгатай юм уу? Тэгэж л хэлсэн байгаа байхгүй юу? It was surreal үнэхээр итгэмээргүй байсан гэд ингээд хэлсэн. За энэ
үгэн дээр нь л ингээ хүмүүс уралчж байгаа байхгүй юу. It was surreal гэж хэлж байгаа нь угаасаа айгу баяртай байгаа нь харагдчихээн. Тэгэхээр угаасаа наад Сидней Свиней чинь Trump supporter. Угаасаа наад Сидней Свиней чинь Trump-ийн одоо дэмжигч юм байна, Republican юм байна гэл ингээд бүр амар яриа авчихсан гэсэн үг. Тэгэд үнэхээр би энэ тухай гэсэндээ хүргэжсэн. Тэг яг нэг American Eagle-ийн тэр одоо айд нь гарсны дараа яг тэрхүү өстө controversy болж явах үед би нэг бичлэг хийжсэн шүү дээ. Тэр үедээ та бүхэндээ бас хүргэжсэн. Энэ одоо бүр амар газар аваад юун зүгээр ингээ интернетээр ярих биш та улс төрийн хэрэг болоод тэ улс төрийн хүмүүс одоо JD Vance, Trump энэ төр хүртэл яриад байж байгаа гэд хэлжсэн. За тэгээд Trump болохоор ингэж хэлжсэн байхгүй юу? Truth Social гэдэг өөрийнх нь хэрэгэлдэг платформ ер нь Twitter-тэй адилхан гэсэн үг. Тэрэн дээр the jeans are flying off the shelves. Go get them Sydney гэж тийм зүйлийг хэлсэн байхгүй. Энэ болохоор наад джинсүүд нь бүр ингээд flying off the shelves буюу энэ хүмүүс бүр ингээд джинсүүдийг худалдаж аваад бараг зарагдаад дуусчихнаас утгаар хэлж байгаа байхгүй. Бүр нисээ явчихлаа гэсэн утгаар нь хэлж байгаа. За тэнгүүтээ go get them Sydney буюу одоо чи үзүүлээд өгөөрэй гэсэн утгатай зүйл ингэж одоо Сиднейг өмөрч Сиднейг одоо дэмжиж тийм утгатай зүйлийг хэлсэн байгаа байхгүй бицэн. Тэгээ Трамп өөрөө бас ярилцлаганаар хүртэл хэлжсэн. Тэгээ зүгээр ингээд иймэрхүү хүмүүсийг зүгээр attractive тийм гоо үзэсгэлэнтэй зүгээр юм цагаан эмэгтэй гэдэг тэрүүгээр нэгж хүмүүсээ одоо бүр үзий яддаг болсон болж зүгээр юм джинсний айд хингүүд нь л үзий яддаг болчих гэсэн утгатай зүйлийг Трамп урд нь бас яг тэр тухайн үед хэлжсэн. Иймэрхүү байдлаар ингээд Сиднейг өмөрчсөн байхгүй юу. За тэгэнгүүт одоо энэ тухай асуугдахт нь Сидней үнэхээр итгэмээргүй байсан гэж тийм хариулт өгсөн юм байна. За тэгэл одоо энэ ярилцлагаас нь болоод хүмүүст бөө юм болсон. Тэ бүр нөө Сиднейг үзий яддаг байсан хүмүүс бүр үзий ядал харалта та нар угаасаа Трампыг дэмждэг хүн байгаа үстэй угаасаа Republican байгаа үстэй гэл бөө юм болоо явсан. За түүнээс гадна бас нэгэн асуудал болсон байгаа. Тэр нь болохоор нэгэн одоо алдартай зурагчин байдаг юм байна. Misan Harriman гэд тийм зурагчин юм байна л да. Энэ зурагчин яг тэр хэсгийг нь тэр GQ өгжсэн ярилцах нь яг тэрхүү хэсгийг нь ингэж одоо тасалж авангуудаа өөрийнхөө Instagram дээр тавиад за тэгэнгүүт ийм бичсэн байгаа хгүй. За яг би чамайг одоо ингэж presume хийгээд тэ ингэж white supremacist биш гэж бодъё. Тэ ингэж white supremacist буюу зөвхөн одоо цагаан хүмүүсийг дээдэлдэг тэ зөвхөн цагаан хүмүүс бүхэндээс дээшээ гэж боддог тийм үзэлтэй хүн биш гэж бодоод бодъё. Гэтэ чи энэ асуултанд хариулахдаа би ингээд үнэхээр horrified байсан. Тэг хүмүүс иймэрхүү тэр зар сурталчилгааг ингэж ийм буруу байдлаар нь хүлээж авсан гэдгийг хараад бол тэ надад үнэхээр одоо таагүй байсан. Би айгүй цочирцсон. Надад муухай байсан. Намайг уучлаарай гэх тийм зүйл хэлж болох байсан. Тэгмүүдээ at least recognize the harm your genes campaign has caused black folk. The undertone of the campaign is that your genetics are superior to others. The play on words is clear as day and racists loved it. Гэсэн маахгүй. Ядаж одоо тэ ингэж acknowledge буюу тэ за тийм ээ одоо миний хийсэн одоо энэхүү зар сурталчилгаа нь бол ингээд айгүй их тийм муу үр дагаврыг одоо ингэж ялангуяа хар хүмүүст хүргэсэн хар хүмүүсийг доромжилж байгаа юм шиг те ингээд бүр ингээд далд үгээрээ ингээд цагаан хүмүүсийн арьснал хамгийн одоо дээд юм шиг те цагаан хүмүүсийн генетикэл өстө хамгийн бүх бусад race-нуудаас дээр юм шиг байсан энэ гэж тиймэрхүү утга учиртай өгнүүдийг би ингээд энэ зар сурталчилгаан дээр ашигласан. Тэгээ тэр өгнүүд нь бол ингээд хар хүмүүст айгүй муугаар нөлөөлсөн, хар хүмүүсийг айгүй өвтгсөн энэ гэдэг те тэрийг ядаж acknowledge хийгээд тийм ээ гэд хилээд ингээд ярилцлаган дээр ярих байсан юм аа гэж тийм зүйлийг хэлсэн байгаа байхгүй. Тэгээ айгүй ингэж буруутгсан гэсэн үг. Тэгээд тэгсэн чинь энэ дэр нь бол хүмүүс айгүй их ингэж дэмжиж байгаа байхгүй. За тэгсэн чинь нөө нэг White Lotus 3 дугаар бүлгийн жүжигчин байдаг штэ Английн жүжигчин Amy Lou Wood гэх те энэхүү жүжигчин юун дээр яг энэхүү постн дээр нь энэ зурагчин залуугийн постн дээр нь ингээд лайк дараад тэнгүүтээ тийм barf emoji хийчихсэн байгаа байхгүй ингээд бөөлчихж байгаа юм шиг ногоон өнгө emoji байдаг шүү дээ тийм emoji ингээд комент бичсэн байгаа юм. За энэний талаар хүмүүс яриад ч өстой Эмиг дэмжи Эми ч өстой жинхэнэ мундаг эмэгтэй одоо Эмигийн талд байна Сидней Свинейгийн хажууд бол Эми хөөрхөн энэ төр гэлтэй бүр ингээд харьцуулаад ингээд явж мавчихсан заяа. Би бол энэ тухай ярихдаа
Манайхаа та нар хэрэг мэдж байгаа бол тэ би энэ Sydney Sweeney-гийн American Jeans-ийн айдныхаа тухай бол баг зөндөө олоода ярьж байна. Ягаад бол дахин ингээ шинэ юмуд гарч ирээд байдаг учраас тэгээ би тэр ярьдаг үеүдтэй бол хизээч өөрийнхөө нэг үзэл бодлыг бол хизэж гаргаж байгаагүй. Одоо ярихад бол шүү дээ би одоо ингээ өөрийнхөө үзэл бодлыг хальт ярьчихъя. Би бол энийг үнэн тэнэг гэж боддог те. Тим амар эмзэг бахтай яах вэ? Хүн зүгээр ингээ джинсны айд хийлээгээ тэнгүүд л өстой ингээл яана өстой миний арсыг муугийн хэлчихлээ цагаан арс мундаг хэлчихлээ гэж би бол тэгж хүлээж аваагүй. Хизээч тэгж хүлээж аваагүй. Тэг ер нь хараад ахаар манайхаа ялангуяа Америкт те одоо ингээд хар хүмүүс айгүй тийм юу хийдэг болсон. Яг бүх хар хүмүүс биш л те. Ер нь гэхдээ айгүй хар хүмүүс victim card тоглох айгүй дуртай. Хохирогчийн дүр тоглох айгүй дуртай. Зүгээр нэг юм жоохон юм болчингууд хөөе намайг ингээд миний арсыг ингээд тэгдэг болчихсон. За тэгээд Аазууд болохоор ер нь тэгж баг эмзэглээд байдаггүй шүү. Эмзэглээд л дээ. Өстой яа миний арсыг өстой ингээд доош нь хийчихлээ намайг ингээд өвтгчлөө гэж тэгээд байдаггүй. Тэгээд ер нь айгүй хар хүмүүс ингээд ойрын үед айгүй эмзэглэдэг байсан. Тэгээд та нар харж байгаа бахта энэ хүү одоо зурагчин залууч гэсэндээ те ингээд л битсэн байгаа хгүй те. Өө Sydney Sweeney чи өөрөө цагаан арстай болохоор ингээд наа чиний хийсэн зар сурталчилгаа чин хар арстай хүмүүсийг өвтгсөн байна, harm хийсэн байна гэдэг л те. Like юу гэсэн ч үгүй те. Тэгээд өөрөө гэхдээ бас жоохон racist төрлийн байгаа зү. Өөрийнхөө арсыг л боддог хүн шиг байгаа зү. Яагаад заавал Sydney Sweeney-гийн тэр айд нь зөвхөн хар хүмүүсийг өвтгсөн гэж яриад байгаа. Хэрэг тэгээд өөр арс байдаггүй гэж боддог юм аашин те. Бор арстай хүмүүс яах вэ? Тэгээд латина хүмүүс яах вэ? Аз хүмүүс яах вэ? Тэгээд тэр хүмүүс бас өвдөг өгсөн юм бах та. Хэрэг өөрийнх нь логикоор бол те баг ингээд өөрлөн ингэж дайрахаар байгаа зү. Тэгвэл чи зөвхөн ганцхан хар хүний тэгээд ингээд те баг дайрахаар байгаа зү. Айгу тийм I can't. Зөвхөн энэ тал дээр бол би үнэхээр ярахаар амар ядаргаатай байдаг байхгүй ойрын үед бол бүр үнэхээр энэ арсны асуудал дээр бол дэндүү ингээд хар арстай хүмүүс эмзэг болоод айгүй хэцүү болоод байгаа. Sydney Sweeney-гийн хувьд бол одоо ингээд нэгэнт зар сурчлагын тоглолцсон. Тэгээ өөрөө бол энэ зар сурчлагынхаа үгийг сонгоочгүй. Тэгээд American Eagle ч нь л ингэж гаргасан зар сурчлагын үг шүү дээ тий. Тэгээд тэрийг үнэхээр буруугаар нь хүлээж аваад үнэхээр тэгэж jeans гэдэг үгээр нь хүлээж аваагүй, genetic гэдэг үгээр нь хүлээж аваад тэгээ өөрснөө эмзэглээд байгаа бол ёстой жинхэнэ тэгэл одоо эмзэглээд явхаас өөр яах вэ? Тэгээ Sydney Sweeney-д бол өөр хийгээд байх юм байхгүй шүү дээ. Тэгээд үнэхээр л одоо яг байгаа шиг ингээд тоохгүйгээр хүмүүсийн яриад байгаа зүйлээ тоохгүйгээр ингээд өөрийнхөө хийх юм хийгээл явах хэрэгтэй. Өөр ямар ч арга байхгүй. Тэгээд угаасаа энэ зүйлээс болоод Sydney Sweeney айгүй их үзэн ядуулж байгаа. Тэгээд хүмүүсийг гэхдээ үзэн ядах тусам Sydney Sweeney бүр ингээд улам дэвжээд байгаа. Бүр Sydney Sweeney шиг завгүй жүжигчин одоо Америкт алгаа нэрэ тоглоомжгүй бүр амар booked and busy заяа бүр ингээд амар их кино тоглож байгаа. Дандаа гол дүрүүдэд нь одоо нэрээ удахгүй Housemaid гэд кино гарах гэж байгаа. Бид нэр амар excited байгаа. Яг бол би энэ The Housemaid гэдэг энэ хүү номыг уншсан. Энэ ч ном шүү дээ. Тэгээд энэ номын 3 бүлгийг нь гурван уншсан. Гэхдээ одоо энэ хүү эхнийх нь гарах гэж байгаа кино болохоор эхнийх нь бүлэг номон дээр сэдвүүлэгдсэн кино гарах гэж байгаа. Тэгээд айгүй гоё кино болох юм шиг үл надад каст нь бол айгүйх таалагдж байгаа. Sydney Sweeney яг тэр Housemaid-ийн дүр тоглож байгаа. За тэгээд Amanda Seyfried болохоор нөө Nina-гийн дүр тоглож байгаа юм лээ. Бас айгүй гоё жүжигчин. Түүнээс гадна Brendan Sklenar I don't know how to pronounce it. Ямар ч энэ жүжигчин бас юун дээр тоглож байсан шүү дээ. Enzotas гэдэг тэрхүү киноор тоглож байсан энэ жүжигчин нөхрийнхэн дүр тоглож байгаа юм байна лээ. За энэ жүжигчин дээр бол би нэг амар тийм excited байхгүй аа. Гэтэ хамгийн excited байгаа хүн хин бэ гэхээр нөгөө нэг Enzo-гийн дүр тоглож байгаа Италийн Michelle Morone нөгөө нэг 365 дээр гардаг халуухан залуу шүү дээ тий. Тэр залуу ингээд тоглох гэж байгаа юм байна лээ. Тэгээ ер нь айгүй гоё каст гэж бодож ин. Гэтэ зохиолт нь би айгүй дуртай болохоор энэ киног айгүй төссөн ядан хүлээж байгаа. Тэгээ та бүхэн маань бас нэрээ хэрвээ номыг нь уншиж амжааг байгаа бол уншаарай. Тэгчгээд киног нь үзээрэй гэж би бол санал болгомоор байна. Тэгээ 12 сард гарах юм шиг байлаа. Тэгээд Sydney Sweeney маань одоо даравч далдайн боловч бултайн гэдэг шигтэй ингээд хүмүүс өөргөө үзээ ядах тусмал улам гялцаад гэлтганаад байх хэрэгтэй гэж бодож ин. Тэгээд саяхан бас нэг юм одоо юу гарч ирж байсан мэдээлэл гарч ирсэн болохоор Bollywood-ийн энэтхийн Bollywood Entertainment одоо industry-гийн Sydney Sweeney-г Bollywood-ийн нэг кино тоглоож байгаа бүр хэдэн тэрбум доллар амсан гэсэн. Ингээд offer хийсэн гэсэн. Хэдэн сая долларч биш хэдэн тэрбум долларыг. Тэгээд ийм л байна да. Хүмүүсийг үзээ ядах тусам улам ингээд дээшлээд явах хэрэгтэй. За дараагийн ярих гэж байгаа celebrity болохоор бас л одоо Sydney Sweeney-тэй адилхан Trump-ийг одоо жоохон дэмжсэн гэдгээрээ үзээ ядуулаад байгаа юм. Яг одоо current одоо үед заяа. За юу гэхээр энэ нь болохоор Nicki Minaj-ийн тухай байна. За Nicki Minaj Trump-д баярлж талархаж байгаа ингээд нэг одоо илэрхийлээд нэгэн тийм твитийг бичсэн байгаа байхгүй юу. За энэ нь болохоор нөө нэгээр улсад
болсон асуудлаас болоод гарч ирсэн зүйл юм. Нигер улсад одоо ингээд айгүй Christians хүмүүсийг алаад байгаа юм гинэ. Ингээд христийн шашинтай хүмүүсийг барьж авч хомрголж алж байгаа гинэ. Тэгээ энэ тухай Трамп өөрөө ингээд өөрийнхөө сошиал медиа дээр бичсэн байсан байхгүй юу? Одоо Нигер улсад яг ингээд христийн шашинтай хүмүүсийг хомрголж алж байгаа зүйлийг ингээд харлаа. Энэ бол өстой байж болохгүй зүйл. Ингээд христчин хүмүүсийг хамгаалах хэрэгтэй. Би одоо энэ асуудал дээр ингээд оролцох гэж байгаа. Тэгээд ийм үүрэг даалгавар хүмүүс төгсөн. Тэгээд одоо энэ асуудал дээр би бол хамаг анхаарлаа төвлөрөх болно. Ер нь хүмүүсийгтэй ингээд шашин шүтлгээс нь болж ингээд одоо алах чинь бол хүний эрхийн эсрэг зүйл. Тэгэхээр энийг бол ингэж хүмүүс хүлээншүүрж болохгүй. Энэ бол ингээд номер 1 одоо анхаарлаа хандуулах асуудал энэ төр гэдэг айгүйх тиймэрхүү утгатай юмыг бичсэн байсан байхгүй юу? За тэгсэн чинь Nicki Minaj яг энд нь одоо ингэж хариу өгж байгаа юм шиг пост хийчихсэн байсан өөрөө нөө Twitter дээр. Тэгсэн чинь Nicki ингэж байгаа байхгүй юу? Oh, reading this made me feel a deep sense of gratitude. We live in a country where we can freely worship God. No group should ever be persecuted for practicing their religion. За энэ нь болохоор те би одоо энийг уншаад бол үнэхээр ингээ gratitude буюу ингээ талархсан тийм сэтгэл надад төрж байна. Бид нар бол бурхныг чөлөөтэйгээр ингэж шүтэх боломжтой тийм оронд ингэж улсад амьдарч байгаа. Ямар ч одоо бүлгийн хүмүүс бол өөрийнхөө шашин шүтлгээс хамаарч ингэж доромжлуулж одоо ингэж ширхэл амсах ёсгүй. We don't have to share the same beliefs in order for us to respect each other. Тэгээ бид нар одоо ингэж бүх хүмүүс адилхан шашныг шүтж ижил ингэж бие биендээ хүндэтгэлтэй хандах ёстой биш ээ. Numerous countries all around the world are being affected by this horror and it's dangerous to pretend we don't notice. Тэгээд дэлхийд ирэх юм маш олон улс орнууд яг энэ зүйлээс болоод ингээд айгүйх одоо хор уршиг хамсаж байна те ингээд янз бүрийн улс орнуудад ийм шашинтай гээд барьж аваад алаад байгаа ч юм уу те эсвэл ийм шашинтай гэл ингээл барьж аваад үзээ ядаад байгаа зүйлүүд бол айгүйх гараад байгаа шүү дээ ойрын үед те тийм учраас тэрийг ярьж байгаа хгүй те тийм зүйлүүд одоо улс орнуудад болоод байна. Тэгээ бид нар бол ингээд энийг тоохгүй өнгөрөөж бол яаж ч байсан болохгүй. Тэгээд ингэж хэлсэн байгаа хгүй. Thank you to the president and his team for taking this seriously. God bless every persecuted Christian. Let's remember to lift them up in a prayer гэсэн маахгүй. Ерөнхийлөгч болон ерөнхийлөгчийнхөө хамт баг хамт таланд нь баярлалаа. Тэгээ энийг одоо энэ аимшигтай асуудал дээр ингэж одоо сериусны хандаж байгаад маш их баярлалаа гэж хэлсэн байна. Тэгээд бүгдээрээ одоо христийн хүмүүсийг одоо ингэж те бүх одоо энэ хүү аимшигт tragedy-нд хамрагдсан Christian хүмүүсийг бурхан ивэх болтугай. За тэгээд бүгдээрээ тэр хүмүүсийг одоо ингэж тэр хүмүүсийн төлөө залбирая гэсэн утгатай ийм зүйлийг бичсэн байна. За тэгэнгүүт л хүмүүстэй галзуу солиороод унсан заяа. Oh my god. Nicki Trump-д баярлаа гэж хэллээ. Гэл. Амар болоод явсан заяа. Мөн юм бичээд л дээ. Ёо Nicki ч бас Trump supporter байсан байна гэлтэй бөө юм болсон. За тэгсэн чинь Nicki I don't give a fuck about what y'all think гэж байгаа юм шиг те. Тэрний дараа ийм хариу гаргасан байгаа юм аа. Юу вэ гэхээр яг энэ одоо зүйл гараад ирсний дараагаар нь The White House official TikTok account заяа. Нэг White House чинь өөрсдийн гэсэн TikTok accountтай шүү дээ. Тэгээ айгүй инээдтэй тийм постлдаг заяа. Going back to Honolulu just to get that. Тэр бодоод байгаа ингээд яг жинхэнэ White House-ийн official account гэж боддоо айгүй инээдтэй юмд постлдаг байхгүй. Тэгсэн чинь ийм постлчихсан байсан. Trump Melania хоёрын айгуу тийм ойр дотн байгаатай ингээд хамтдаа хөтөлцөөл алхаж байгаа. Эсвэл ингээд inauguration дээр хамтдаа бүжгэлж байгаа гэдэлтэй янз бүрийн тиймэрхүү одоо бичлэгүүдийг ингээд compilation болгочихсон. За тэгээ ашигласан дуу нь болохоор нөгөө нэг Nicki Minaj-ийн одоо яг тренд болоод байгаа TikTok дээр тренд болоод байгаа дуу болох нөгөө нэг Bees in the Trap гэдэг дууг нь ашиглаад тэрхүү бичлэгийг ингээд тавьчихсан байсахгүй яг нөгөө нэг official account дээр. Тэгсэн чинь Nicki тэрийг нь юу ачсан баа. Repost хийчихсэн заяа. Юун дээр Twitter дээр repost хийнгүүтээ The President and First Lady of the United States of America гэж. Тэнгүүтээ Barbs, I don't know which one of you uploaded this to the White House TikTok, but just know unlimited backstage gag city for life. Гэсэн байхгүй. Энэ болохоор те ёо Америк улсын ерөнхийлөгч болон тэргүүн те First Lady тэрхүүн хатагтай хоёр шүү гэдэг жаа байхгүй. Тэнгүүдээ Barbs гэдэг өөрийнхөө фэнүүдийг хэлж гин фэнүүдээ те та нарын хин чин яг энийг одоо ингэж постлсан мэдэхгүй байна. Гэтэ үнэхээр та нар шүү те би өөртөө та нарт өөрийнхөө концертны арталтай backstage орох эрхийг өг юм уу гэсэн те тийм зүйлийг ингэж тавьсан байгаа юм. За тэгэл одоо
Тэгээ хүмүүс чи бүр яана ёстой жинхэнэ Nicki Minaj чи өөрийнхөө жинхэнэ дүр төрхийг эрхэлж одоо илчилж үнэнгээсээ өстой Trump-ийн supporter байсан юм энэ гэл бөө юм болоод явсан байгаа. За тэгээд айгүй хүмүүс одоо иймэрхүү зүйлүүдийг бичиж байгаа. Өстой ийм зүйл болно гэж өстой бодсонгүй шүү. The Nicki and Trump collab we didn't know we needed. За энэ бол яхав те ингээд энэ Nicki-г өмөрч байгаа хүмүүсэн те өстой гоё байна. Nicki ингээд Trump хоёр одоо ингээд хамтарч байгаа нь бол надад өстой таалагдчих гэсэн утгаар хэлж байгаа юм. За тэнгүүтээ Nicki Minaj and President Trump teaming up was not on my 2025 bingo card гэсэн зүйлүүд бас бичигдсэн байна лээ. Тэр нь болохоор те миний 2025 онд иймэрхүү зүйлүүд болох байхаа гэж таамагласан. Одоо тэр таамагн дээр Nicki Trump хоёр ингэж нэгдэн гэж одоо бодоогүй байсан энэ гэсэн тиймэрхүү зүйлүүдийг хүмүүс бас бичсэн байна лээ. За тэгээ зарим хэсэг нь бол угаасаа энэс болоод Nicki-г аюу үзээ ядж байгаа. Зарим хүмүүс бол өстой гоё юм ч гэсэн хүмүүс бол угаасаа байгаа. Тэр нь бол угаасаа ойлгомжтой. Өөртөө улс төрийнхөө одоо те affiliation бодлогоос үзэл бодлоос хамаарат тэгж байгаа л гэсэн үг юм. За гэхдээ энэ анх удаага ингэж Nicki бас Trump-ыг дэмжсэн зүйлийг харуулаагүй. Энэ бол анх удаагийнх нь байгаагүй. Урд нь бас саяхан штэ. Kai Trump, Nicki Trump-ийн зэ охин нь юу лээ? Ач охин юм байна. Ач охин Kai Trump нь бас яг нэг энэхүү трендийг Nicki-гийн тренд шүү дээ. Bees in the Trap трендийг яг хийгээд TikTok дээр тавьсан байхгүй. Тэгсэн чинь тэрийг нь Nicki пост хийнгүүтээ ингээд энэ эможинуудыг оруулчихсан байсан. Ингээд зүрх мөрхний эможинуудыг оруулчихсан. За тэгсэн чинь Kai Trump бас дахиж тэр трендээ хийгээд doing it again because Nicki saw your post гэсэн тиймэрхүү утгатай юм бичсэн байсан. Энэ трендийг дахиад хийе яагаад гэвэл Nicki миний постыг харсан байлээ, ажигласан байлээ гэсэн тиймэрхүү зүйл мөлийг бас бичсэн байна лээ. За ингээд дараагийнхаа мэдээлэл рүүгээ орцгоё. Дараагийн ховж болохоор Ariana Grande-гийн тухай байна. За Ariana Grande Wicked кинонд тоглож ирсэн цагаас ахуулаад тэгээд энэ Wicked кино ч өнгөрсөн жил гарсан байгаа нээлттэй хийсэн. Тэгээд 2 дугаар анги нь болохоор 2 дугаар part нь болохоор одоо энэ жил гарах гэж байгаа 11 сарын сүүлээр ингээд нээлттэй хийх гэж байгаа юм байна лээ. За тэгээд энэ өөрийнх нь тоглолдог дүр нь болохоор Glinda гэдэг дүр байгаа тий. За тэгээд Glinda ч угаасаа яг зохиол дээрээ шаргал үстэй блонд байдаг учраас яг энэхүү кинонд зориулаад энэ киноны зураг авалтанд бүр 2-3 жил үргэлжилсэн тий. Тэрнээсээ ахуулаад л ингээд юу яасан байгаа нөгөө шаргал үстэй болсон байгаа юм аа. Okay, blonde үстэй болсон. Тэгээд та нар сайн мэдж байгаа бах те бүр ингээд сүүлийн нэлээд хэдэн жил бол ингээд blonde байгаа. За тэгээд Ariana Grande үсээ өөрчилсөн байгаа. Буцаад одоо brunette болсон байгаа. Боронгийн үстэй болсон байгаа. За тэрийг болохоор 10 сарын 29-ны өдөр өөрийнхөө Instagram дээр зарласан. Яг brunette үстэй болчихсон байсан тэнгуүтээ ингээд юу яагаад өөрийнхөө зургийг ингээд хийчихсэн. Тэнгуүтээ it's good to see me isn't it гэдэг бичсэн байгаа хгүй. Намайг одоо дахиж харах сайхан байгаа ах тийм үү гэд биччихсэн. Энэ болохоор угаасаа өөрийнх нь Glinda гэдэг дүр нь кинонд дээр хэлдэг үг байхгүй юу? Тэгээ тэр үгийг ингээд тавьчихсан байсан. Би буцаад брүнет тосон та нарт хаалагдж байна гэсэн утгатайгаар л ингэж тавьсан юм шиг байлээ. За тэгсэн чи яасан гэж манайхаа. Нөгөө нэг биеийн талаар бичлэг хийжсэн те. Ariana Grande-гийн look alike. Ariana Grande дандаа бүр дуурайгаад бүх зүйлийг нь дуурайгаад impersonate хийгээд байдаг. Paige Neiman гэдэг охин байгаа те. Тэр охин чинь яг маргааш өдөр нь өөрийнхөө story дээр хийчихсэн байхгүй ингээд юун дээр үсчин дээр үсээ бодлоо сууж байгаа тийм зураг хийчихсэн байгаа юм. За тэгэл хүмүүс ёо нөгөө охин чинь Ariana Grande-г дуурайгаад үсээ brunette болох гэж байна. Ямар тэнэг юм бэ? Одоо энэ Ariana Grande өхвөл энэ дагаад өгөх юм болов гэлтэй баахан хүмүүстэй биччихсэн. Тэгээ хүмүүс ингэж яашсахгүй ёо Ariana Grande яг үнэнгээс үсээ brunette болгоогүй зүгээр wig зүүчихсэн байсан болоосаа те. Химэл үс байсан байгаасаа. Тэгхийн бол энэ охин ингэ мангартаад үсээ ингэ бор болгочихсон. Ariana Grande буцсан гэж удаа тэнгүүд Ariana Grande буцаад нөгөө нэг шаргал устайг гаргаад ирүүлсэн. Наад охин ч гэсэн баларандаа үс нь одоо нөгөө нэг blonde байж байгаа л brunette болоод brunette байснаа буцаж blonde болно энэ гэдэг чинь нөгөө цайл bleach хийхтэй штэ үсийг чинь тэгэхээр үсэндээс амар хор нөлөөтэй штэ. Тэгээ тийм байгаасаа энэ гэж хүмүүс амар ингэж үзий ядчихсан байхгүй энэ охиныг. За тэгсэн чинь энэ охин юу юм шиг байлээ. Худлаа хүмүүсийг troll хийсэн юм шиг байлээ. Ягаад тэгэхээр 10 сарын 31-ний өдөр яг Halloween-аар өөрийнхөө Halloween-ийнхаа зургуудыг ингэж хийгээ тэр үедээ болохоор яг л blonde үстэйгээ авахгүй шаргал үстэйгээ тэнгүүтээ I'm actually still blonde. Happy Halloween гэж бичсэн байсан. Би яг үндэ бол still өөрийнхөө шаргал үстэйгээ байгаа. Happy Halloween гэдэг тийм юм биччихсэн байсан. За тэгээ хүмүүсийг бол тэгэж
troll хийсэн юм шиг байна лээ. За ямар ч гэсэн Ariana Grande одоо яг үнэхээр өөрийнхөө brunette үсийг ингээд embrace хийгээд явж илээ. Тэг хүмүүс ёо ашгүйдээ буцаад brunette болоо боронгийн үстэй болоо түүнээс гадна одоо дандаа ингээд үсээ ингээд амар шуугаал боогоол яваад байдаг үсээ шүү дээ. Ялангуяа энэ Wicked-ийн PR ярьцлага энэ төр гэлтэй. Ер нь ингээд Wicked-д тоглож гисэн цагаас хойш Ariana-гийн стайл нь бол тэр чигтээ өөрчлөгдсөн шүү дээ. Айгуу тийм сайн. Гэсэн ийм охин болж хуурсан байгаа. Тэгээд тийм болохоор ингээд дандаа үсээ ингээд боогоол ингээд нэг бан хийчээ яваад байдаг гэсэн. Тэгсэн чинь одоо яг сүүлд сая 2-3 хоногийн өмнө Paris premiere нь болсон юм байна лээ. Wicked 2-ын part 2-ын Paris дахь premiere нь болсон. Тэрэндээ зориулаад Le Quotidien гэдэг ийм ТV шоунд, Францын ТV шоунд ингээд ярилцлаганд орсон юм байна лээ. Тэр үедээ яг энэ өөрийнх нь brunette үстэйгээ тэгээд үсээ ерөөсөө боогоод идгээ болчихсон. Ингээд задгаа тавьчихсан байхгүй. Тэрэн дээр нь хүмүүс амар баярлж байгаа. Ашгүй ингээд те хин Ariana Grande арай жоохон ингээд стайлаа өөрчлөлт нэг үсмсээ задгаа тавьдаг боллоо. Тэр одоо үсээ боодог те ингээд амар slick bun хийчдэг. Тэр одоо стайлнаас нь уудаад байсан маа гэд фэнүүд нь тийм юм ярьжсэн байна лээ. За тэгээд Wicked Part 2 гэдэг энэ хүү кино нь болохоор 11 сарын 21-ний өдөр ингээд театруудад гарах юм байна лээ. Гэтэ яг одоогийн байдлаар болохоор ингээд Европын хэдэн улсуудаар ингээд премьер хийгээ яваад байгаа юм байна лээ. Гэтэ тэр нь болохоор зөвхөн хэсэгхэн хүмүүст үзүүлэх нэг тиймэрхүү премьер одоо шоунууд юм байна лээ. За тэгээд тэрнтэй холбоотой бас нэг ховж үеиг хүргэдэг юм манайхаа. Яг энэ European Premiere-ийнх нь үеэр нь болсон үйл явдал аахгүй. Нэг улсад л явж исэн байна лээ. Яг Premiere шоун дээр нь уулзалтан дээр нь баахан ингээл хүмүүс ирчихсэн. Тэгэл Ariana Grande, Cynthia Erivo энэ ингээл зураг мураг авахлал байж байгаа аахгүй. Тэгсэн чинь яг нэг тэр уулзалтан дээр баахан хүмүүс зогсоод нийлээд бөөнөрөө зураг авахулсан чинь Ariana Grande нэлээд ойрхон зогсчихсан байсан. Нэг яг тэр уулзалтан дээр л очсон фэн юм шиг аахгүй. Нэг охин ингээд зураг авахлаад ингээд зогсчихсэн чинь артталтан зогсчихсэн. Артлынх нь нэгнээ зогсоо зураг авахулж исэн нэг эмэгтэй тэр урталт зогсчихсэн эмэгтэйгийн ингээд охины толгоон дээр нь ингээд барьж исэн уух юм шампанскл юм шиг байгаа. Тэрийг ингээд шууд асгачихсан. Тим одоо клип TikTok дээр ингээд viral болсон байгаа. Тэгээ тэрэн дээр бол ингээд Cynthia Erivo, Ariana Grande хоёр бол хоёулаа амар хөөрхөн одоо тий ааштай нь харагддаг. Үнэхээр сайхан сэтгэлээр харагддаг. Ингээд шууд ингээд oh my god гэлтэй Ariana Grande are you okay гэж шууд асууж байгаа байхгүй юу? Чи зүгээр үү гэл ингээд хинээс Ariana нөгөө тэр охинаас асуугаал тэнгүүдээ Cynthia Erivo гэс яваад нэг алчуур авчрах га тэр охинд өгөхгүй салфетаг авчрах га ингээд явж байгаа нь харагдсан. Тэгэл зүгээр үү гэл ингээд арчиж марчиж өгөөл энэ хоёр хоёулаа. Энэ бичлэгийг тавьсан охин нь яг тэр өөрийнхөө толгоон дээр юм асгуулсан охин байхгүй. Тэр охин болохоор ингээд юу гэж бодсон юм шиг тэр артлаагийн хүн нь өөрийнхөө толгоон дээр ингээд тэр зүйлийг санамсаргүйгээр асгасан гэж бодсон юм шиг үлээ. Тэгсэн чинь хүмүүс доор нь no тэр наад хүн чинь бүр ингээд албаар тэгсэн байх штэ чи ингээд сайн удаашруулаад хардаа наадах чинь бол ингээд ерөөсөө санамсаргүй тэгсэн юм биш үү ингээд тэр нэрийг удаашруулаад харсан чинь нэрээ үнэхээр манайхаа та нар одоо ингээ харж ин те үнэхээр миний хувьд бол энийг самсрахгүй зүйл гэж бодохгүй баг. Яг ингээ албаар ингээд янгуудаа ингэж асгаж байгаа байхгүй. Тэнгүүтээ ингээд тэр юугаа глаасаа ингээ шидчихэж байгаа байхгүй. Бүр ингээд хаглаад газар унгаагаад. Тэгээд ингээ харах юм бол тэр нөөнийг артлан зогсоод тэрийг асгаж байгаа хүн болохоор нэг амар тийм том малгай өмссөн байгаа байхгүй юм. Тэрнийх нь ингээд тийм болохоор ингээ малгааныхын цаана өөрийнхөө царай нь харагдахгүй гэж бодсон юм яасан. Ямар ч гэсэн яг тэрийг асгангуудаа инээж байгаа нь харагддаг. Нэг том инээмсэглэжсэн байгаа. Тэг хүмүүс л надад ч юм бүр яаж ч удсан тий самсрахгүй зүйл биш байна. Албаар чамайг тэгсэн байна гэд. Тэгээ тэр эмэгтэйгийнх нь TikTok-ыг нь олоод хүмүүс айгүй их дайрч эхэлсэн байгаа. Тэр нь болохоор Aramid ч гэнэ нэг тийм Aramid ч юм уу тийм нэртэй юм байна лээ. Тэр эмэгтэй рүү айгүй хүмүүс дайраад та чи ингээд те өстой mean girl юм байна. Тэг бүр яаж Ariana Grande, Cynthia Erivo энэ хоёрын урталтын mean girl ашаа гаргаж чаддаг байна. Тэр охин чамд одоо ер нь ямар гим хийсэн чи тэр охин татархаад исэн юм уу гэх юм уу те. Тийм байдлаар ингээ айгүй их ингэж комментод бичиж байгаа харагцсан. Энэ охин болохоор өөрөө юу ч хийгээгүй юм шиг. Гэл амьд юм зүүн контентууд хийгээд л те. Хүмүүс чи хизээ уучлалт гуйх юм би тэр охиноос гэлсэн чи би яасан гэж уучлалт гуйх юм гэсэн маягтай те. Ингээл хүмүүсийг жоохон даапаасан маягтай тиймэрхүү контент энтрүүдийг хийж илээ. Chai, I'm so sorry. Why me, God? Зэмнэхаа ингээд дараагийнхаа ховж өрөөгөө орцгоё. Дараагийн ховж болохоор Tate McRae-гийн тухай байна. Tate McRae өөрийнхөө аялан тоглолтыг хий явж байгаа гэдэг бол мэдж байгаа. Ялангуяа фэнүүд нь бол мэдж байгаа байх. Энэ болохоор Little Miss Possessive гэдэг ийм аялан тоглолт байгаа. За тэгсэн чинь саяхан
хийсэн нэгэн тоглолтын дээр нь манайхан Tate McRae lip sync хийж агаад ам барьж агаад баригдсан гинэ. Яасан гэсэн чинь ингээд айгүйх бүжгэлж байгаа байхгүй те. Tate McRae ч угаас амар мундаг бүжгэлдэг штэ. Ингээд амар ингээд бүжгийнхаа рутиныг ингээд бүжгэлж байгаа л ингээд микрофон аваад ингээд дуулаад ихсэн чинь микрофонод буруу харуулад барьчихсан байсан. Тэгсэн чинь хамгийн гол нь арталт нь ингээд тэрийгээ өөрөө анзаарчаад гэд ингээд буцаагаад эргүүлээд ингээд дуулдаг байхгүй. Тэнгүүд яг тэр буцааж эргүүлж мөрүүлж явах хооронд нь арталт нь тэр дуун дээр нь хоолоо нь явсаар л байгаа байхгүй. Тэгэхээр угаасаа нэг ам барьжсэн гэдэг нь бол ингээд баригдсан юм байна лээ. Тэгээ тэрүүгээр бас ингээд хүмүүсээр айгүйх яриулж байгаа. Яана ингээд ам барьдгийг байсан бэ штэ те. Өстой ичмэр юм аа энэ гэлтэй бүүн тиймэрхүү мэдээлэлүүд гарч ирсэн байгаа. За дараагийн бас нэгэн жижигхэн ховж юу вэ гэхээр Justin Bieber Twitch streamer болсон гэдгийг бол та нар мэдж байгаа бах те. Ингээд өөрөө Twitch дээр дандаа ингээд stream хийхээр одоо шийдлээ гэдгээ нэг 2-3-7 хоногийн өмнө зарлсан. Тэгээд айгүй их stream бол ер нь хийж байгаа ингэсэн өөрийнхөө амьдралыг харуулаад найзуудтайгаа hangout энэ төр хийж байгаа харуулаад л те. Ер нь stream-нууд юм шуган зүйл хийдгүү те. Яг л тэгээд stream хийгээд байж байгаа. За тэгсэн чинь нэг stream-ийн хэсэг дээр хүмүүс энийг олж харсан юм аа. Нэг эмэгтэй Justin ингээд цаашаага аргашаага хараад ингээд өөр хүн амттай юм яриад ингээд жоохон ингээд хальт ингээд бүгтийгөөд ингээд зогссон сахгүй юм дээр ингээд тулаад тэгсэн чинь нэг эмэгтэй араас нь очиод л ингээд нурууг нийлээд л байгаа байхгүй. Эхлээл очичоо нурууныхаа артал дээр ингээд маажаал байгаа байхгүй. Тэр дээд талд нь тэгснээ ингээд гараа явуулаад ингэж доошоогоо ийлээл баг ингээд бөкснийхэн тэр хавлын хүрлээ те ингэж ийлж мэлээл. Тэг хүмүүс what the fuck энэ одоо хин юм бэ те яагаад ингэж бинд нь хамаагүй гар хүрээд байгаа юм болоо энэ гэл амар их асууж исэн. Нуу цамаргын юм болоо юу юм болоо энэ гэдэлтэй баахан юм бичсэн. Тэгсэн чинь зарим хүмүүс болохоор үгүй наадах чинь нуу цамраг мамраг нь биш те наадах чинь ингээд өөрийнх нь эмчнэ. Chiropractor гэдэг чинь нуруу одоо барайны эмч гэх юм уу те ингээл юм хүмүүс чинь дуургаж муургадаг тийм хүн байдаг шүү дээ тийм төрлийн эмч Dr. Jocelyn Miranda гэдэг эмчээ наадах чинь ингээд наад эмч чинь Justin Haley хоёрыг хоёуланг ингэж treat хийдэг те хоёуланг ингэж барьж марьдаг эмчилдэг тийм эмч юм аа тэгээд зөвхөн эмч нь биш ингээд айгуу тийм close family friend гэр бүлийн тийм найзууд тийм болохоор л наад эмч чинь ингээд зүгээр хүрж байгаа аахгүй гэдэг аахгүй тэнгүүд хүмүүс тэрэндээ санал нийлэхгүй байгаа юм. Гэхдээ тэгээд эмч нь байсан ч гэсэндээ хүнд ингэж дураараа гар хүрнэ гэж юу гэсэн үг юм бэ те энэ чи одоо хэрвээ яг үнэхээр эмчийнхаа өрөөнд одоо өвчтөд нь хурж ирээд үйлчлэгээ авах гээд ингээд те юм хамаад уургуулах гээд ингээд байж байгаа бол өөр хэрэг. Тэгж жагаад энэ бол нэг зүгээр нэг hangout найзууд hangout хийж байгаа юм шиг л нэг team сэр байгаа байхгүй. Team сэрэн дээр ингээд очингуудаа зүгээр байж байгаа одоо их нэртэй хүүхдтэй эрэгтэй хүний араас очил ингээл хамаг юм нийлээл гэж одоо юу гэсэн үг юм бэ гэдэг те иймч байна уу гэр бүлийн найзууд байна уу хамаагүй ийм байж болохгүй эсрэг хүснийгаа хүн дээр те ингээд тийм юмнуудыг айгүй хүмүүс хэлсэн ярьсан байна лээ. Тэгээ та нар энэ тал дээр юу гэж бодож байна? Ер нь эмч байлаа гэд ингээд те ингээл иймэрхүү hangout зүгээр юм саринг тэр ингээл очил юм хүмд нь хүрээд ахаад зүгээр үү? What do you guys think? За одоо ингээд хэдүүлэнд нь 2 мэдээлэл үлдсэн байна. Нэг нь болохоор маш богино мэдээлэл байгаа. За тэгээд дараагийнх нь болохоор надаас айгүй ойрын үед хүмүүс асуусан сэдв байгаа. Сүүлээс 2 дахь мэдээлэл нь юу вэ гэхээр Дэрийн тухай байна. Дэри шорондоо байж байгаа тэр зураг нь ингээд ил болсон байгаа юм. Окей, яг тэр шорон дотроо л нөгөө нэг байгаа хгүй. Гэтэ яг нөгөө дотор барилга дотроо биш нөгөө нэг шоронгийн хоригдлууд чинь бас ингээд те өдрийн хугацаанд угаасаа нар мар одоо те харах нарны гэрэл одоо биен дээрээ тусгаахтай ингээд гарч одоо салхилах одоо тийм эрэхтэй байдаг штэ шоронгийнхоо хашин дотроо те тэр байж байгаа үеийнх нь одоо зураг ингээд хөгцчихсэн байгаа хгүй хүмүүс одоо яаж тэр зургийг авсан юм бэ мэдэхгүй заяа тэгсэн чинь Diddy Sebastian Telfair гэд энэ залуу хоёр ингээд reunite хийж энэ гэсэн тийм галчигтай мэдээлэлүүд гарч ирсэн. Sebastian Telfair гэдэг нь болохоор юу юм гинэ? Одоо former NBA player, Америкийн сагсан бөмбөгийн тоглогч байсан залуу одоо ингээд шоронд очихсан байгаа юм бэ нэлээ. Тэг яг нэг Diddy-гийн байгаа шоронд л байгаа юм байна л да. Тийм Sebastian гэдэг залуу нь ямар одоо шалтгаанаар шоронд орсон бэ гэхээр өнгөрсөн жил одоо юу яасан баригдсан гинэ? NBA-ийн одоо health fund тэгээ эрүүл мэндийн тэр нэг санхүүг ингэж хуурч scam хийж луурдаж мөнгө авсан гэдэг нь одоо баригдаад fraud хэрэгээр одоо баривчлагдсан гэсэн үг. Тэгээд өөр яг баривчлагдангуудаа plea deal хийсэн гинэ. За тийм ээ би ингэж хэрэгээ хүлээ гэх юм бол одоо надад баг ял өгөөч гэж тийм байдаг шүү дээ. Тэгээ хэрэгээ хүлээсэн чинь зүгээр probation авсан байхгүй. Тэнсэн ял өгөөд тэгээд одоо шоронд орохгүй гэсэн үг те.
Тэгээ зөвхөн community service хийх гэсэн нэг хэдэн зуун цаг чиглэлээ нэг нийгэмд сайн сайхан үйл хийсэн тийм одоо хог мог төөгч байдаг юм одоо тиймэрхүү community service хийнэ гэдэг тийм ял авсан юм байна. Тэгсэн чинь тэр probation тэнцэн ял авсан цагаас хойш ерөөсөө энэ community service энтертэй ажлаа хийгээгүй. Тэгээ probation officer очиж ингэж бас ингэж сар болгон шалгуулах хэрэгтэй. Тэгэхээр тэр мэрэндээ ч probation officer энтертэйгээ ч уулзахгүй байсан гинэ. Тэгсэн тэгэнгүүт нь угаасаа ингээд аваад шоронд ичж байгаа хгүй. 6 сар шорон цухан гэсэн. За тэгсэн чинь энэ хоёр Sebastian Diri хоёр ингээл те уулзаал амар хооронд татна ингээл инээж минь ингээл те oh my homie гэж аим шиг те тийм байдалтай ингэж инээж минийсэн Diri болцтой нүүр нь тэр чигтээ ингээд инээмсэглэр тадарчихсан л дүрс зураг ингэж ил болсон байгаа юм аа. Тэгэл дэрийн арталт нь баахан хүмүүс дагаж магачсан. Тэгээ бас тэр шорон дотор бас нэг хөөрхөн од учраас те угаасаа ойлгомжтой Холливуд од учраас ингээд өөрийн гэс нэг бүлгээ байгуулчихсан юм шиг байгаа шорон дотроо те. Тэгээс баахан homie oh stop homie гэл амир аз жаргалтай л харагдчихсан. Ер нь дэрий бол нэг тэгэж шоронд байгаадаа ингээд яана гэдэг зүйл харагдахгүй байсан. Айгуу л тийм аз жаргалтай харагдчихсан заяа. За ингээд хэдүүлээ хамгийн сүүлийнхаа мэдээллийн тухай ярьцгаая. За хамгийн сүүлийн мэдээлэл болохоор Miss Universe дээр болсон controversy-ны тухай байна. За энэ тухай бол ингээд 2-3 өдрийн өмнөөс ахуулаад хүмүүс над руу айгүйх тийм бичиж бас коммент бичиж асуусан энэ одоо юу болоод байгаа юм бэ? Ямар асуудал гараав вэ? Энэ тухай яриад өгөөч гэсэн. Тийм учраас би та бүхэндээ одоо ингээ ярьж өгөх гэж байна. Хэдийгээр одоо Холливуудын мэдээлэл биш ч гэсэндээ тийм. За нэрээ нэг хальт нэг юм хэлчихэхэд би ингээд Солонгосын одоо ховж юмны тухай яриад ч юм одоо би нөө W event-ны тухай ярьсан тийм. Ингээд ийм өөр юм ярангууд хүмүүс за чи одоо зүгээр Холливуудаа л битгий Солонгосын тухай яриад энэ төргээ тиймэрхүү юм битсэн хачин трол хүмүүс байсан. Би та нараар өөрийнхөө юу ярихыг заалахгүй. Окей. Тэд үзмээргүй байвал зүгээр л click out хийж чамааг би үзээд хийчихэ гэж ерөөсө гуйгаагүй эсвэл буу тулгаж толгоонд чинь буу тулгаж өөрийнхөө юм үзүүлээгүй. Тэгэхээр өөрийнхөө channel дээр юу ярихаа би өөрөө мэдээ. Окей. За Miss Universe манайхаа юу болсон бэ гэхээр та нар бас харсан байх. Одоо Miss Universe болох гэж байгаа. Одоо энэ жилийн Miss Universe удахгүй болох гэж байгаа юм байна л одоо сарын дараа гэлөө. Энэ сарын төгсгөлөөр 11 сарын төгсгөлөөр болох юм гэсэн. Нэр 11 сарын төгсгөлөөр ямар их шинэлэг юмд гарах юм те. Wicked гарах гэж гин тэр нэг Stranger Things гарах гэж байна. Тэгэл Miss Universe болох гэж юу н айгүй их юм 11 сард болдго юм шүү те. Энэ болохоор Таиланд улсад зохион байгуулагдаж байгаа юм байна энэ жил. За тэгсэн чинь одоо яг нэг pre-competition тийм одоо уулзалт энэ болж байгаа ингэнэ convention болж байгаа ингэнэ. Яг одоо уралдаан эхлэхээс өмнөх одоо тийм уулзалт энэ болж байгаа юм байна. За тэгсэн чинь энэ хүү pageant-ийг одоо энэ хүү Miss Universe-ны нэгэн official хүн заяа одоо удирдлагынхаа нэг хүн гэсэн үг шүү дээ тий. Тэр нь болохоор Nawat Itzhak-Grisel. Аюу хэцүү нэр байна заяа. Nawat Itzhak-Grisel гэдэг энэ хүү удирдлагын хүн. Тэр нь болохоор Таиланд улсын бизнесмен гэдэг нэлээд одоо тий одоо influential team businessman гэсэн. За тэгээд Miss Universe Thailand-ийн National Director-ийн гэсэн. Яг Таиланд дахтай Miss Universe одоо тэр байгууллагын захирлын юм байна лээ. За тэгээд энэ залуу, энэ эрэгтэй яг нэг тэр ивент дээр заяа нэг одоо энэ хүү уулзалтан дээр тэгээ яаж яагаад энэ уулзалт нь ингээд лайв стрим хийгдэж байгаа заяа. Facebook дээр лайв стрим хийгдэж байсан гэсэн. Тэгсэн чи яг тэр уулзалтан дээр ингээл баах нөө мисүүд нь баахгүй тэ өөр улс орнуудын мисүүд ингээл байж байгаа юм. Тэгсэн чинь л энэ залуу ингээл яриад Miss Mexico where are you гэж асууж байгаа байхгүй юу. Тэ Мексикогийн Miss Tahanan гэл ингээл асуугаал. Тэгсэн чинь нөө Miss Mexico ингээд босч байгаа байхгүй юу. Fatima Bosch гэсэн энэ эмэгтэй юм байна лээ. Энэ эмэгтэй ингээл босч байгаа байхгүй өөрөө дуудаж байгаа болохоор. Тэгсэн чинь л энэ эмэгтэй ингээл айгуу тийм сонин өнгө тонтой тэ өнгө айстаар ингээд энэ эмэгтэй рүү яриад унсаа айгуу тийм багш нь сурагчаа загнаж байгаа ч юм уу эсвэл нэг те захирал нь одоо компани захирал одоо нэг ажилтнаа загнаж байгаа ч юм уу байдалтай нэг тийм сонин өнгө айстагаа ярьсан заяа ингээл яагаад ингээд те ингээд Таиландын тухай одоо контент хийхгүй байгаа юм өөрийнхөө story дээр Instagram дээр яагаад ингээд Таиландын тухай ингээд өөрийнхөө хаан байгаа тухайгаа ингэж story post энэ хийхгүй байгаа ингээ хийх ёстой гэл ингээд уралж байгаа байхгүй юу. Тэнгүүтээ эсвэл одоо ингээд над өөрийнхөө улсынхаа те Мексикогийнхаа одоо тэр нөгөө удирдлагаас ирсэн үг одоо юм хүмиг дагаад те үгийг дагаад зааврыг дагаад ингээд хийхгүй байгаа юм уу. Тэнгүүд ингэж хэлж байгаа байхгүй. If you follow the order from your national director, you are dumb гэд бүр ингэж хэлсэн заяа.
Хэрвээ чи өөрийнхөө улсынхаа тэр удирдлагын одоо зааварчилгааг сонсоод ингээд энэ нэг постлох байгаа юм бол чи бол тэнэг гэсэн үг заяа. Гэт шууд дам энэ гэдэг айгу доромжилж байгаа байхгүй тий. За тэгсэн чи нөгөө эмэгтэй нөө Фатима гэл эмэгтэй нь ингээл айгу тайвнаар тий өөртөө ингээд айгу сонир муухай доромжилсан байдлаар яриад хаад айгу тайвнаар ингээл өөрийгөө өмүүлэхгүй тий ингээд жоохон өөрийгөө тайлбарлах гал байсан чинь тэрийг нь таслал яриаг нь таслал энэ эрэхтэй би чамд ерөөсөө тий өөрийгөө яриатах гэж одоо ярих боломжийг олгоогүй тий I didn't give you the opportunity to talk. Зүгээр polite бай. Тэгээ би ерөөсөө би ингээд битгий миний яриаг таслаад би ингээд одоо ч гэсэндээ ярьж гин тэгээ битгий миний яриаг таслаад сонс энэ төр гэлтэж байгаа байхгүй юу. За тэгсэн чинь энэ эмэгтэй тэгээ өөртөө ингээд өргөжлөлд айгу тийм мухагаар яриадсан болохоор ингээд та намайг одоо ингээд тэгээ эмэгтэй хүн гэдэг утгаараа ингээд намайг ерөөсөө хүндлэхгүй байна гэд тэгсэн чинь нөгөө залуу нь эрэхтэн бүр ингээ уур хүрээд өөртөө тэгэж яриад авахлаа бүр уур нь хүрээд алуу security хаана тэ хамгааллынхаа хаана энэ эмэгтэйг одоо бараг аваад гараа энэ төр гэж амждаг те тийм байдлаар ингээд хэлж байгаа байхгүй юу. Тэнгүүд энэ эмэгтэй угаасаа босоод өөрөө үгүй no би өстө те ингэж дарамтлахгүй гэдэг ингээд тэр хамгаалахын ажилтнаа энэ төр ирэхээс өмнө ингээ өөрөө гараа явж байгаа байхгүй юу. За тэгсэн чинь энэ эмэгтэй гаргаад явхад нь зөндөө олон өөр орны мисүүд дагаад гарсан байгаа. Маш олон эмэгтэйчүүд дагаж гарсан. Тэр битгийхэл өнгөрсөн жил Miss Universe одоо энэ шагналыг хүртэжсэн. Victoria Kyer юм бахта. Ямарсан Denmark улсын Miss ялж исэн байна. Тэгээ өнгөрсөн жилийн Miss Universe-ийн эзэн тэтмийн эзэн Victoria бас ингээд дагаж гарсан юм байна лээ. Тэг маш олон эмэгтэйчүүд дагаж гарсан. Тэгээ энэ тал дээр бол ингээд хүмүүс айгүйх ингээд ам сайтай байгаа эмэгтэйчүүд ингэж биений хадлаа те ингэж зогсоох хэрэгтэй. Эрэгтэй хүнээр ингэж доромжлуулаад эрэгтэй ч вэ эмэгтэй ч вэ те зүгээр ингээ хүмүүсээр доромжлуулах ёстой биш эмэгтэй хүн байлаа гэд те. Тийм учраас ингэж эмэгтэй хүмүүс биений хадлаа бас ингэж нэгдэр зогсоод ингээ гарч байгаа нь бол айгүй сайн байна гэж одоо дэмжиж байгаа юм байна лээ. За тэгээд харин энэ эрэгтэйгийн хувьд бол энэ хүмүүс бол те энэ бичлэгийг харсан хүмүүс бол угаасаа амар дайрсан. Тэгээд Miss Universe-ыг бол айгүйх ер нь шүмжилж байгаа. Энэ хүү Miss Universe-ыг ингэж зохион байгуулдаг одоо энэ хүү organization-уудыг нь айгүй ингэж одоо шүмжилж байгаа харагцсан. За тэгсэн чинь Miss Universe одоо organization-ы яг ерөнхийлөгч нь болох Raul Roca гэдэг энэ хүн юу яасан бэ нэлээ statement гаргасан байна лээ. За statement гаргаад те одоо энэ бол үнэхээр энэ эрэгтэйгийн гаргасан энэ хүү зан ааш бол үнэхээр байж болохгүй зан ааш байсан. Бид нар бол энийг одоо ингэж хүлээн зөвшөөрөхгүй. Тэгээ энэ эрэгтэй бол дандаа ингэж ер нь Miss Universe гэдэг чинь бол ингэ энэ миссүүдийн тэгээ эмэгтэй хүмүүсийг харуулсан ийм шоу байх одоо тэмцээн байх байтал өөрөө ингэж бүр энэ тэмцээний яг гол анхаарал нь болохгүй дандаа ингэ иймэрхүү зүйлийг ер нь гаргадаг. Одоо та болоо гэж бүр ингэ яг direct хэлсэн байна лээ. Та одоо ингээд болоо дахиж ийм зүйл гаргаж болохгүй гэдэг айгүй ингэж тийм хүчтэй мэдээлэл хийсэн юм байна лээ. За тэгсэн чинь энэ залуу өөрөө энэ Таиландын одоо захиралтай энэ Miss Universe Таиландын захирал хин гэлээ нэр нь Нават гэдэг. Энэ хүн нь өөрөө бас юу яасан байна лээ. Statement гаргасан байна лээ Facebook дээр statement гаргаад би өстө сая дөнгөж сая ингээд Мексико улсын те ингээд юутай мистэй уулзлаа ингээд уулзалт тэгээд дууслаа тэгээд ингээд ойлголцоод ингээд юу яаж байгаа энэ гэсэн те намайг одоо уучлсан баярлалаа энэ ухааны юм хэлсэн байна лээ. Түүнээс гадна ингээд бичлэг хийгээд нэг одоо press conference юм шиг аахгүй хэвлэл мэдээллийн байгууллага дээр ингээд ярьцлага өгөөд уйлаад хүмүүс тэрэн дээр нь бас амар шоолж байгаа заяа. Нэг сүртэй том яриалцдаа. Чи тэг ингээл амар ингэж хүмүүс дам энэ төр гэдгээр нь додоодсэн чи одоо ингээд амар fragile болчихсон те. Уйлж мэл. Хамгийн гол нь хүмүүс худлаа уйлаад хамаа ямар ч нүлмэс алгаа зүгээр гэдэг ах ингээд те. Ямар ч уйлаад л өстө би үнэхээр те ятаа нэг энэ залуугийн англи хэл нугасаа айгу тийм сайн биш байгаа байхгүй. Тийм учраас айгуух тийм алдаатай ярьдаг. Гэтэ ямар ч гэсэн if anyone feeling not good, if anyone not comfortable намайг уучлаарай гэлтэй айгүйх тийм уучлалгүйсэн байна лээ. Тэгээд би өстөө те ерөөсөө ингэж хүмүүсийг доромжлъя, доош нь хий гэж тийм юм хэлээгүй шүү. Тэгээ би ерөөсөө хүмүүсийг гомдохыг хүсээгүй шүү. Тэгээд хэрвээ миний хэлсэн үгнүүдээс болоод ингэж юу яасан бол эмзэглсэн бол намайг үнэхээр уучлаарай гэлтэй. Бүх хүмүүсээс уучлахгүй, бүх мисүүдээс уучлалтгүй, намайг уучлаарай гэл тиймэрхүү юм гэж уйлж байгаа л хэлсэн байна лээ. Йоо. ผมโทรไปก็บอกว่าจำเป็นต้องเขียนไปอย่างนั้น За ийм л юм болж өнгөрсөн юм Miss Universe надад энэ хүү controversy-ний үеэр бол Miss Mexico Fatima гэх тэрхүү эмэгтэй ч гэсэндээ юу яасан байна лээ.
мэдээгээд хийсэн байна лээ, ярьцлага өгсөн байна лээ. Ерөөсөө хүлэн зөвшөөрөөгүй те эмэгтэй хүнтэй ингэж ярина гэдэг бол те би ингэж тэнд одоо юунд оролцох гэж те тэмцээнд оролцох гэж очиж байгаа болохлээс биш одоо ингэж те хүнээр ингэж дарамжлуулах гэж очоогүй гэсэн тийм утгатай зүйлийг бол ингэж хийсэн байна лээ. Тэгээ ер нь бол энэ тэмцээн бол те эмэгтэй хүнийг celebrate хийх, эмэгтэй хүнийг одоо гоо сайхныг харуулах те тийм утгатай тэмцээн. Тэрнээс бол ингэж эмэгтэй хүн эрэгтэй хүнээр дамжуулах тухай тэмцээн биш энэ төр гэд тиймэрхүү ярилцлагыг өгсөн байна лээ. За тэгээд зарим хүмүүс болохоор яана энэ тэр Фатима гараад явж байхад нь араас нь дагаж гараагүй тэр мисүүд бол өөрснөөсөө ичих хэрэгтэй энэ төр гэл байгаа байхгүй. Гэтэ бас тэгж бас болохгүй шүү дээ. Тэгээ хүмүүс зарим хүмүүс болохоор болилдоо эмэгтэй хүмүүсийг л буруутгаад ахаан те тэр суугаад үлдсэн эмэгтэй хүмүүсээ ингэж доош хийгээд дарамжлаад байх хэрэггүй шүү дээ. Хамт гарсангүй гэж доош хийгээд авах хэрэггүй. Хамгийн гол одоо ингэж те буруутах хэвээр хүн чинь бол наад эрэгтэй хүн чинь байгаа үстэй те наад залуу чинь түүнээс гадна Miss Universe гэдэг энийг зохион байгуулдаг хүмүүсийг нь л одоо те ийм хүнийг in charge болгосонд нь одоо ингэж уурлах хэрэгтэй. Тэрнээс бол бусад эмэгтэйчүүд рүү битгий дайраад гэж хүмүүс бас ярьж байгаа юм байна лээ. За манайхаа өнөөдөр та бүхэндээ маш урт weekly recap хүргэлээ, маш олон ховж өвөдийг хүргэлээ. Тэгээд та бүхэнд ховж өвөд маань таалагдсан байх гэж бодож байна. Тэгээд эдгээр ховж өвөд дээр ер нь та бүгдийн өөрсдийн сэтгэл ер нь ямар шуухан байна гэдэг те тэр тухайга заавал комментэд бичүүлтэйгээрэй. За тэгээд хэрэг та нарт бичлэг таалагдсан бол лайк дараарай. За тэгээд channel дээрээ subscribe дарж амжаагүй байгаа бол subscribe дараарай. За миний Instagram account right here. Instagram-ыг нь бас дагаарай. За ингээд дараагийнхаа хоб болгохын булангаараа цоо шиг хэмжлэгтэйгээ уулзалтлаа. Түр баяртай.